ингэж бодож иж болно. Цуглаанчтай угасаал гоё үг ярьдаг юм чинь. Тэ угасаа эдгээр гоё үг ярьж явах ёстой. Тэгээ тэрүүгээр нь би жоохон өмгшиж тэ сэтгэл санаагаа засах ёстой. Тэгээ тэрийгээ ярьж яана гэж тийм биш юм аа. Энэ бол гарцаагүй бидэнд өгч байгаа маш чухал том боломж. Тэгм учраас 2014 он бол үнэхээр бэлхэм жил байх болно. Тэр биднийг өөрийнхөө дотор бат суулгаад бидний дотор биднийг өөрийнхөө дотор бат хөгжүүлэх тийм жил байх бол. Хизээч бат чинь их чухал шүү дээ. Тийм биз дээ. Бид нар амьдралынхаа зарим хэсэгт амжилттай байжгаад зарим хэсэгт нь бүтлгүй болчихдаг тий. Тэгтээ бид нар горддаг. За яах вэ? Одоо бүтлгүй ч тий. Дараа нь амжилттай байх бизээ гэдэг. Заримдаа амжилттай болон заримдаа тэр чигээрээ бүтлгүйцээр дамарцсаар байгаа дуусна. Харин 2014 он бол байнгын бүтэлтэй байхын чинь эхлэл жил нь байхгүй. Бид нар ямар ч ялагдал мал ялагдал гарч ирэх байх л та. Гэхдээ ялагдлыг бид нар ялалт болгоод хувиргаад явах бүрэн боломжтой жилүүд гэж би яриад байгаа байхгүй юу? Гэхдээ 2014 онд орохын тулд Бурхан биднийг Есүс Христэд итгэсэн цагаас зүгээр бидний одоо санаат ухамсараар бодох юм бол Христэд итгэсэн он жилээс эхлээ бидний бэлдсэн. А санамсргүй ухамсараараа бодох юм бол ертөнцийн суурьас эхлээд бидний бэлтгэсэн. 2014 онд өнөөдөр бид нар бэлтгэх гээд байгаа юм биш юу? 2014 онд бид нар юу харах вэ гэж? Өнгөрсөн бүхэл он жилүүдийн туршид миний дотор чухам тэр юу байсан? Юу надад юм байд юм уу? Эсвэл би зөв хоосон хүн юм уу? Эсвэл би цол үзэн ядалтаар дүүрэн юм уу? Эсвэл би хорслоор дүүрэн юм уу? Эсвэл би үнэхээр түүгээр дүүрэн юм уу? Бүгдийг харах жил байхгүй. Херод гэж нэг хаан байсан юм. Их хэцүү үхсэндээ. Херод гэдэг хаан Есүс Христийг мэндэлж явах тэр үед Есүс Христ төрцөн байсан. Сүнсний ертөнд зөөрчлөгдсөн байхгүй тэр үед. Огт өөр болсон. Хэдэн зуунаар хүлээгээд байсан аврагч мэндэлсэн. Израильчууд танихгүй байхад сүнсний ертөнд бол израильчуудын танихыг хүлээгээл суугаад байхгүй шүү дээ. Бүх юм явдгаараа явагдсан. Зарим нь Европын гэрэл харсан Анна гэд хөгшин эмэгтэй Есүс, Бэби Есүсийг алган дээрээ тэмэрсэн гэж зөндөө олон сонирхолтой юм болсон. Херод хаан гарч ирээд ард түмэндээ үг хэлсэн. Үу ард түмэн тэр өдрөл ганцхан үг хэлсэн юм биш шүү дээ. Хаа юм чи айгүй олон удаа үг хэлсэн бай таарагд те. Түүнийг үг хэлэх тоолонд ард түмэн энэ хүн биш ээ. Энэ яг тэнгэр элчин гэдэг байсан. Тэгэхээр тэр маш сайхан ярддаг байсан байх нь, маш сайн ярддаг байсан. Тэнгэр элч гэж бодтол ярддаг байсан гоххой. Тэгээл тэр өнгө зүс хувтас сүр жавхлан одоо тэр бүгдээрээ одоо тийм нэг тийм хүн бүр өөр нэг хүн биш шүү дээ. Нилээ хэдэн хүн ч биш. Тэр чигээрээ оо энэ хүн биш ээ, энэ хүн биш, энэ хүн биш. Энэ тэнгэр элч ээ. Ялах таштай байсан. Тэгэл мөн ээлжит ясноороо хэрэд гараад ирсэн. Харин сүнсний ертөнц одоо бол өөр болсон байсан тийм үү? Хүмүүст ёоист энэ хараа өнгөрсөн удаагийнхтай харьцуулшгүй ярьж байна. Энэ яг тэнгэр элч юм. Энэ юус хаан биш юм бэ? Энэ яг тэнгэр элч юм бэ? Гэт бодож дуусааг үед хэрэд үхээд үт гарч ирсэн. Битүү үтэнд байруулсан. Бүх ард түмнийхээ нүдэн дээр байхгүй юу? Тэгэхээр бурхны уйрал ирэхэд бид нар нөгөө л хуучин шигэ бодоол тий. Оо тийст. Гоё шүү тий. Эсвэл аст амар муухай гэл. Яг л нөгөө хуучнаараа бодоол их юм бол та тийм биш юмаа гэдэг тэр дарин үзүүлэх болно. Бид нар ингээд шүүлтийн цаг та үгээрээ шүүгдэн та яаж амьдрсан амьдралыг юу гэж харсан энэ бүхнээрээ шүүгдэн гэдэг нь таныг айлгаж байгаа юм ерөөсөө биш шүү дээ. Хич таныг айлгаагүй. Гэхдээ бурхан бүх иш зүйлэгчдэрээ дамжуулаад бүх өөрийнхөө зарцнараар дамжуулаад хэрв намайг дагахгүй бол ийм юм болдыма гэдэг тэр гашуун үнэн хэлж өгөх ёстой биз дээ. Эцэг юм чинь. Тэгэхээр өнөөдрийн миний ярих зүйл бол нэгүүлсэл. Нэгүүлсэл. Тэгээ энэ дээр бид нар би одоо дуусгах чадах хэсгийг мэдгүй хэвээр би дуусгах ёстой. Одоо өнөөдөр цөмөр нэгүүлслийг би ямар ч байсан хуучнаараа бодож болохгүй юм байна гэдэг харах их чинь. Нэгүүлсэл. 2 дугаар Петр номын 1 2 дугаар Петр 1:2
Ингээд харъя л да. Гэхдээ ер нь бол хайлт байхгүй. Бүх захиаг уншаад үзээрэй. Хамгийн эхэнд нь юу гэж яйддаг лээ? Есүс Христийн боол бөгөөд илч болох Симон Петр бидний бурхан ба аврагч болох Есүс Христийн зөвхт байдлаар биднийхтэй ижил үнтэй итгэлийг хүлээн авсан хүмүүс дийлгэв. Бурхан болон бидний Есүс Христийн мэдснээр, Есүсийг мэдснээр та нарт нэгүүлсэл ба амар амгалан улам ариун болохыг өрөөё гэсэн маа. Пуйлийн бүх цагт яг л ингэж эхэлдэг. Та нар дээр нэгүүлсэл асгараасаа. Амар тайван асгараасаа. Бурханы таалал та нарын дээр байгаас. Юурээсээ тэд энэ зүгээр Христэд итгэгч нарт бичсэн захиаг эхлэхдээ эхний өгүүлбэр яг ийм байх ёстой гэсэн теологийн сургуулийн зарчим биш. Эднэр энэ мэдчилгээ хийхдээ нэг юм нэг маш чухал зүйлийг өрөөдөг байсан. Бүх юмныхаа эхэнд шүү дээ, бүх захианыхаа эхэнд ахгүй. Оо, мартснаас нэрэ нэгүүлсэл ариун байгуултгаа гэж захианыхаа сүлд бичдэг байсан мó. Харин захианыхаа эхэн болгонд би юу хүсэж байна гэхээр та нарт нэгүүлсэл ба амар тайван л бэлхаасаа. Та нарт нэгүүлсэл байвал миний бичснийг ойлгож чадна. А зөвхөн ойлгож зогсохгүй та нарт нэгүүлсэл байх юм бол, бэлхсаар байх юм бол та нар тэрийг үйлдээд амьдрч чадна. Тийм учраас нэгүүлслийг дандаа тэд нар хамгийн түрүүнд нь өрөөдөг байсан байхгүй. Бид нар Христэд итгэсэн. Тэгээ бидний үгийн санд нэгүүлсэл ба таалал ба нэгүүлсэл гэдэг үг орж ирсэн. Тэгэл бид нар энийг ч ястаж инк зүгээрсээ самарч гисэн. Өө бурхны нэгүүлсэлээр дүүрэн дүрэн дүүрэн нөгөөх нь юуныхаа нэгүүлслийг яриад байгаа юм. Нөгөөх нь яг тэргээр дүүрэн жавд юм уу, дундуур явд юм уу? Ер нь ерөөсөө угаасаа нэгүүлсэлгүй амьдарч ичих болох байхгүй юу? Болно ахгүй. Есүс итгэдэг хүмүүс. Есүс итгэдэг хүн болгонд нэгүүлсэл ерөөсөө өгөгддөг юм биш. Яа дээр Галат ном дээр Пөл маш яруу сайхнаар бичсэн байна. Та нар нэгүүлслээс салан унжи гэсэн байна. Салах бүрэн боломжтой. Сүмээрээ салаад үндсэн байгаа хгүй. Хотын сүмийнхээ та нар нэгүүлсэлээр бялхаасаа гэхийн оронд та нар нэгүүлсэлээс салан унжээ гэсэн байгаа хгүй. Галатынханд. Тэгэхээр сүмээрээ нэгүүлсэлээс салж унах боломжтой. Христэд итгэдэг учраас тэр намайг нэгүүлсэх ёстой биш байхгүй юу? Нэгүүлсэл өөр аргаар бидэн дээр ирдэг. Тэгэхээр өнөөдөр бид нар нэгүүлсэл яг яаж ажиллаад идэв? Гэдэг харахыг хичээнэ. Тэгээ би та нарыг гэртээ очоод бодоосөө миний амьдрал одоо тэгээ мэдчихвэл та бурхны нэгүсэл таны амьдрал дүүрэн байна уу? Сайн уу найзаа? Шалом. Нэгүслэр дүүрэн үү гэхтэн. Дүүрэн гэж хэл чадна. Юугаач мэдгүй тэгэл дүүрэн гэчэл эргэн харахтаа энэ нэгүслэр дүүрэн мөр юу ийм болоо? Тэгж бодохгүй байхгүй юу? Бүх загтлууд та нарт нэгүүлсэл ариун улам ариун болохыг өрөөё гэсэн маань. Тэгэхээр ямар ч байсан нэгүүлсэл гэдэг бол тодорхой нэг 10 кг ч юм уу миний амьдрал дээр өгдөг биш байх нэ. Баг багаар тэгээд аривчдаг байгаа хөөхгүй. Тэгээд нэгүүлсэлээр бид нар яах гээд байгаа юм. Филипп пастор бид нар дээр хурж ирээ семинар хийж байхдаа нэгүүлслийн талаар одоо маш чухал үндсэн ойлголтыг өгч ирсэн. Нэгүүлсэл бол чиний хийж чадахгүй зүйлийг чадваржуулж өгдөг хүчээ гэж. Чи уучлах чадахгүй байвал нэгүүлслийг гуйхад чи уучлах чаддаг болно. Чи тиймээ бусдыг хайрлах чадахгүй. Бид нар ч хүн юм чинь харсан хүн болгоно хайрлах чадахгүй шүү дээ. Хайртай нөхрөө хүртэл хаяа хайрламааргүй санагдах үзэндээ байдаг гэдэгтэй бид нар тийм биш юм уу? Тэгэхээр бид нар дээр нэгүүлсэл нь байгаа юм бол би чаддаг, хайрладаг. Нэг мэдгий би хайрладаг болсон байдаг. Тэгээ би яадаг вэ? Аа, тэрний нэгүүлсэл надад байсан учраас би чадсан юм байна. Тэгтээ уучлахын зорилго нь юу юм? Эхнэр нөхөр хоёр бие биенээ уучлахын зорилго юу юм? Би таныг та намайг уучлахын зорилго яг юу юм? Бид нар нэг мундаг юм айгуу соёлтой христчд болох гэдэг юм уу? Нөгөө бид нарын жоохон дэрдэгс. Чи одоо юу улаан коммунист ингээд? Сайн юм ихэр одоо тийм сонир харагддаг байх юм л те. Улаан коммунист гэ. Энэ юм коммунистын ажилдаа яг цагтаа ирж мэрэлгээд. Ер нь бол ажилдаа цагтаа ирэхэд бол заавал коммунист байх албагүй шүү. Бид нар зүгээр ажилдаа цагтаа ирдэг байхад бүтээгдсэн байхгүй юу? Тэгэхээр нэгүүлсэл яагаад надад хэрэгтэй юм гэхээр би танд хэлье. Та сүмд явдаг учраас хэрэгтэй юм ерөөсөө биш. Та сүмд явхаа байсан ч нэгүүлсэл танд хэрэгтэй. Амьд явахын тулд. Харин нэгүүлсэл гэдэг чинь
өөр хүч واخгүй. Доороос ш дээрээс ирдэг. Яах гэж өгөгддгий. Яа тэгвэл миний тэр тэнд байж байгаа хувь тавилан түүний дотор байгаа өв байгаа штэ авдартай өв. Сувдаг зориулв. Сувдагийн өвд хинч хүрхгүй заяа. Би өөрөө тэрийг авч чадахгүй бол тэгээ тэр тэгэл хинч нээж чадахгүй байгаа өнгөрнө. Та өөрийн хийг авах штэ. Та тийшээ очиж авахын тулд танд тэнгэрийн хүч хэрэгтэй гэдэг байхгүй юу? Тийм ээ? Яа тэгвэл та явж итл хин нэгэнд ухтал гомдож болно. Тэгээ нөгөө гомдолтой оролдоод тэр хувь тавилан л очихгүй. А харин нэг үсэл байх юм бол уучлаад бид нар тийшээ босоо дахиад явна. Дахиад явж итл тэнд дахиад юм гарч ирнэ. Тэнгүүд бид нэг гутрна. Нөгөө уучлахаас ч 7 дор юм болно. За боли боли энэ сүмд яваад үндэл хог юм байна уу? Юу ч боли энэ ямар тэнэг юм бэ? Би юу нэ Есүс Мэсүс харагдаж үзэгдэгчгүй үндэл дурак юм аа. Бая гэж болно. Гэтэл нэг үсэл байгаа учраас тийм биш ээ миний хүүхэд. Чи босох хөстэй. Чи явах хөстэй. Харж гинөө. Би чамд харуулаа өстэй хөв тавлан гэж чинь. Өвий чинь үзүүлээ өстэй. Нэр яа харахгүй нэг юм үзүүлсэн юм да бүр гацаа байхгүй. За за босоо явъя дөө. Тэгэхээр бид нар хөв тавлангаа гүйцэлдүүлээд өвөө хүлээж авахын тулд бидэнд нэг үсэл хэрэгтэй байгаа хгүй. Тийм л учраас та бусдыг уучилдгийг. Тийм л учраас биднэрт бусдыг уучлахгүй байх эрх байхгүй гэж ярьдгийг. Тийм л учраас бид нар гэр бүлээ байгуулдгийг. Тийм л учраас бид нар дуулууртай хин нэгэн захирагддгийг. Тийм л учраас бурхан бидэнд сүнсний эцгийг, бидэнд сүнслэг удирдахчийг илгээдгийг. Тийм л зорилгын төлөө штэ. Тэр зорилгыг гүйцэлдчих юм бол хүн болгон Христээр дуудагдсан болгон хувь тавилан руугаа орно гэдэг чинь хувь тавилангуудаа гүйцэлдүүлж эхэлнэ гэсэн үг эцсийн бүлэгт өвөө хүлээж авна гэсэн. Бурхны жинхэнэ төлөвлөгөө биелэ олж байгаа байхгүй. Тийм болохоор бид нар ингэж харвал танд бусдыг уучлах эсвэл бусдад гомдоол тэгээд нэг бөө юм болоод ялархаад эсвэл сүмд үйлчлэгээл ядаал цөхөөл ингэх юм байхгүй болно. Энэ дэндүү газрын юмнууд. Энэ дэндүү шалтар бэлтэр юм аа. Үнэндээ ороолдоол ингээд бодоол ингээд байх. Шалтар бэлтэр байгаа байхгүй. Тэгэхээр бидэнд нэг үсэл ямар агаар шиг хэрэгтэй байна. Ойлгосноо тийм ээ? Бид нар тэр хүчгүйгээр явж чадахгүй. Бид нар хизээч уралдааны бид нар Шумахертэй би өөрийнхөө машинаар уралдах боломжгүй байхгүй. Toyota Vista-гаа асаацсан. Тэгээд Шумахертэй ингээд уралтыгээ зогсчиж болохгүй шүү. Тэр чинь өөр хүч, өөр хөдөлгөөртэй машинаар уралддаг байхгүй. Бэлгүүдээ бодвол. Харахнаа л их л өөр юм харагддсан байлээ. Тэр шиг бид нар тэр хувь тавиланд очихын тулд бид нарт огт өөр хөдөлгөөр биднэрт хэрэгтэй байхгүй. Тэгэхээр 2014 онд бидний дотор өнгөрсөн бүх жилүүдийн туршид суулгасан тэр их нэгүсэл заяа. Бүрэн утгаараа гарч ирэх байхгүй. Зүгээр та ингээд нэгүсэлтэй ч юм уу нэгүсэлгүй ч юм уу ингээд ангаагаад явж ирэх 2014 он боллоо паркэл дээрээс чим асгарахгүй. Та зүгээр нэг тэр асгарж байгаа юм дарагдаад үхнэ. Харин тэр асгарж байгаа ямыг тээх, хуваах, хуваарлах, зарцуулах, зогцуулах бүх юм чинь та эрүүл сарвал ухаантай байх ёстой. Галзуурсан, манарцсан тий ингээд явж ирэх болохгүй. Ууралцсан, бохимдсан, хорсцсон тий нүд ам нулаанаараа эргэл бух шиг ингээд гүжиж болохгүй. Тийм учраас бид нэг үслийг ойлгочих юм бол 14 онд орж ирэх бүхэл энэ ганц мөнгө юусе биш шүү тамина бидний буруу ойлгороо ёо. Мөнгө бол би хилээд байна. Өгөгдөх жагсаалтын хамгийн сүлд байна. Юмных нь жагсаалтын хамгийн доор нь байна. Би бүр бат мэдчихэйн. Уул нь бол нэгдүгээр төвөл гоёл байх л да. Гэхдээ бидэнд юу хэрэгтэй тэр маш сайн мэддэг байхгүй юу? Мөнгө бол хамгийн эцсийн шийдэл шүү дээ. Бүр хамгийн эцсийн. Тэг хамгийн шийдэж бол амархан шийдэл. Яаж ич гүйж гал банкнаас зээл авчин зүгээр. Тэр ч гэсэн авна гэж яриад байгаа. Гэхдээ нэг үсэл бол харьцуушгүй юм аа. Тийм учраас бид нар түн талархдгийг. Бид нар худалдаж авч чадахгүй ч тэрийг. Тэгээ өнөөдөр нэг үслийн талаар гурван ойлголтыг та нартай хуваалцъя гэж бодож байгаа юм. Нэг үсэл бид нар дээр үнэхээр аривнаар бялах ёстой. Хамгийн нэгдүгээр ойлголт бол бид нар нэг үсэлд тэврүүлж амьдрдэг. Тэврүүлж бидний хүүхдүүд нэг 3 нас хүртлээр бид нэр тэрж явдаг тийм үү? Яг хүлд авсан ч гэсэн бид нар тэрх хэрэгтэй байдаг тэднийг. Би санаж нэг 100 айл юу яг хөгжим бүжгийн дунд сургуулийн тэндээс охиноо тэр яас. Манай охин 2 настай байлаа 3 настай байсан шиг лээ. Тэгээд тэр айгуу тийм бандгар их хүнд хүүхдтэй байдаг байсан. Тэгээд би тэврээ яасан нүүч унтцсан байхгүй юу? Тэгээд 13 дугаар хороол хүртэл явж байгаа. 13 хүртэл яваад
Тэгээ би эхлээд айгүй ядарч исэн. Сүултээ надад их сонин санагдав. Би энэ хүүхдээ ядарсандаа болоо унгаах болов яах бол. Эсвэл боли боли ямар ядаргаатай ингээ газар шидэх болов. Миний гар яг яах бол. Тэр чинь сүултээ ингээ тэрсэр байгаа ингээ баддарж байгаа байхгүй юу? Уул нь бол нэг тийм ачаа мачаагүй хүнд бол гүгэл очих газар л да. Сэлбийн гүрэг гараал урагшгаа гүчин штэ. Тэгээ би ерөөс унгаахгүй ээ л тэрийг. Миний хүүхд юм болохоор. Тэгэл л та хамгийн гол бодол бушуухан гэртээ хайрыг хүүхдээ унгаачихгүй шиг яваал. Тэгээ би гэртээ очиод дараа нь хүүхдээ ингээ орон дээр тавь хоёр гараас хэсэгтээ тэнийхгүй байгаа юм чинь. Тэгэхээр нэгүсэл бидний тэгж тэмэрж явдаг байхгүй. Бид нар ойлгохтаа нэгүсэл заримдаа ингээл хурж ирээл надтай саймшраад амар юм юм ярьжсанаад яас ямар зан хөдөлсөн бүгд яваад өгдөг гэж боддог. Заримдаа хизээч нэгүсэл намайг тэмэрдэггүй. Би л өөрөө өөрийгөө авч явж байгаа гэж боддог. Заримдаа бид бурхан намайг тэврээд яваад байна гэж боддог. Зарим нь болохоор Есүсийн нуруун дээр яваад байна гэж боддог. Бүгд мэд. Тэр энэ ойлголтыг илцэгцлэх гээд байхгүй юу? Мэдээж бурхан эцэг намайг өвөр дээр авч явдаг. Гэхдээ яаж нэгүслээрээ. Тэр өөрийнхөө хүүхдүүдийн дээр бялхмаар нэгүслээ хасгадаг. Тэр нэгүсэл биднийг өргөж явдаг байгаа хгүй юу? Тэвэрж явдаг. Тийм учраас чи бүдрэхгүй ээ. Тийм учраас чи унахгүй. Бид нар яг ундгалдаа заримдаа ингээд сэтгэл ихэвчлэн ерөн сэтгэлийн уналт л өгдөн шүү дээ тэр чинь олвол. Аа тэрийг нэг амар сүр болгаад л та унтсан би чээс амар сатаанд алж хүм унаал мөлхөөд байгаа. Би зүг сэтгэлээр маш их дороотод байгаа учраас бид нар тэрийг унаад ингэж ярьж байгаа байхгүй. Гэтэл сэтгэл санаа нь байнга өөдрөг босоо хүмүүс байна шүү дээ. Босоо дандын сүрэн гэдэг шиг. Тэгээ бид нар гайхаад энэ нэр ерөөс унахгүй маа гэдэг чи хандлагаас бүх юм шалтгаалж байгаа байхгүй. Тэгэхээр би танд хойшд гүнзгийгээр сэтгэлээр унахгүй тулд хэлий. Таныг нэгүсэл тэмэрч явд юм аа. Энэ маш сайхан одоо тийм уйрам, маш дотн, маш инхри тийм мэдээ байхгүй. Өөрийнхөө хүүхдийг тэр хизээч унагаахгүй. Өөрийнхөө хүүхдийг хаяад гүөхгүй. Эсвэл ядаргаатай дандаа надад тэмрүүлж яхаа гэж тэр би биш байхгүй юу? Тэр нэг тийм охорхон хугацаанд сувдаг тэрж явж байгаа залхаа хайчтай биш. Тэр насан туу өссөн буурал болтол чинь би чамайг өргөж явна гэсэн шүү. Исаи нам дээр бодлоо гэвэл олон уншаарай. Үс чинь буурал болоод чи бүх амьдралыг нэвч шувт бол мэддэг болсон, эмээ болсон байсан ч гэсэн чамайг өргөж явахгүй бол чи явж чадахгүй л гэсэн үг байхгүй. Тэгэхээр нэгүсэл биднийг тэрж явдаг гэсэн. Тэгтээ яач? Одоо ингээл би та нартай л нэгүсэл намайг тэврээ явж ингээ хилчлээ те. Тэгээ зарим одоо дүнгийн Христэд итгэж байгаа хүмүүс энэ төр бол энэ их хийсүр юм шиг санагдна. Үнэндээ хийсүр л те. Яагаад гэвэл би бол одоо хоёр хөлөрийн газар дээр явж байна шүү дээ. Намайг хэн нэгэн үл үзэгдэг хүчин өргөд байгааг та нар харахгүй байгаа. Гэтэ би та нарт хэлий бид нар мал адгуус аратнаас ялгаатай энэ үзэгдэхгүй юмсыг мэдэрч чаддгаараа л ялгаатай шүү. Тэгээ бид нар итгээд байгаа байхгүй юу? Ярэл нэгүсэл намайг тэмэрж явдаг да гэх. Гэтэ нэгүсэлд өргүүлээд ингээд дөрвөн хүчээ дээш нь гаргаа явж байгаагүй бид нар дандаа хоёр гар хоёр хөлөө хөдөлгөөд бид нар бодох хэрэгтэй, сэтгэх хэрэгтэй, зохицуулах бүх юм бидэнд хэрэгтэй л байдаг. Хэвэрэл байгаа штэ. Оо тэр намайг тэмэрж байгаа гэж бид нар дээш хараа хэвчээгүй байх. Тэгэхээр нэгүсэлээр тэмрүүлж амьдрахад хамгийн эхлээд бурхан биднэрт багшийг илгээд бид нарыг ерөөсө цэцэрлэгт орохоос сүүлэл хин гэдэг хүний гарт энэ хувь хүнийг би бүрлдүүлэх вэ гэдгээ тэр мэддэг байхгүй. Бид нар Христэд итгэх хүртлээ магадгүй бидний зарим маань цэцэрлэгийн багш маань хэн байлаа тий дунд сургуулийн багш, багангийн багш бүгд тэр мартцсан байхаа. Гэхдээ л багш нар бидний амьдрал ер нь л маш тод мөр үлдээсэн байдэн ш. Тэд нар зөвхөн мэдлэг бидэнд заагаагүй байхгүй юу? Одоо зураач хүн бол одоо ингээ хөрг зурна штэ. Хөрг зурхаараа би зураач биш л дээ. Гэхдээ ингээ бодоод байхад тэр зураач тэр хүний нүд, тэр хүний одоо гарын тавилт, хөл, сууга, босоо хөвтэй одоо юу гэдгийг нүүр, мүүр одоо тий байрал, сүудэр бүх юмараа тэндээс л бид нар тэр хувь хүнийг олж харах хэрэгтэй байхгүй юу? Аа энэ хүн их гонхтой байгаа юм байна. Магадгүй энэ нэг нас орсон юм болоо. Тэр зургийг хараад бид нар бодож олж гаргаж ирэх хэрэгтэй байхгүй юу? Тэр шиг бурхан биднийг зурлаа гэж бодвол тэр биднийг зурдгүй шүү. Хошин шаг дээр худлаа ярьж байгаа юм заяа. Харин тэр биднийг бүтээдгээ. Гэтэ тэр биднийг бүтээхэд багш нарыг ашигладаг аахгүй.
ямар багшийн гараар та орсон байна. Таны юмыг үзэх нүд чинь яг тэгж төлөвшөн. Таны хэл яриа, өөрийгөө илэрхийлэх чадвар чинь тэгж төлөвшөн. Таны зүрх сэтгэл шатдаг, тэмүүлдэг, хөрдөг бүх юм чинь энэ дотор бүрлдэж байдаг. Бид нар бол анзаарахгүй шүү. Хоёрдугаар ангийн хүүхэд өө ээжээс тэ манай багш өнөдр миний холыг харах хараг үнэндээ л хурцлаг байна гэж ярьдгүй шүү дээ. Би ч гэсэн тэгж бодож байгааг одоо л би эргцүүлээд бодох нь байна. Нээрээ миний амьдралд Христэд итгээгүү байхад цэцэрлэгийн жоохон охин байхад нэгүсэл намайг тэрж явсан юм байна гэдгийг харж байна. Манай цэцэрлэгийн багш бол миний авьяасыг нээж өгч ирсэн байхгүй. Тэгээ тэр бүр надад тэр авьяасаа хөгжүүлэх боломжийг олгож өгч ирсэн. Гайхалтай эмгэгтэй байдгийг. Дараад нь бид нар Христэд итгэлээ. Одоо яах вэ? Маш эрчимтэй, жинхэнэ бялдаржуулах, жинхэнэ тулаанд бэлдэх тийм хүчрэх багш нар бид нар байх ёстой. Та бодоод үзээрэй, хэрв танд сайн багш нар байгаагүй бол хэцүү шүү дээ. Хэрв бид нар нэгүслийг олж харах нүдтэй юм бол бид нар даруу байж чадна. Худлаа ингээл амар даруу болох гэдэг. Гүү би хийгээгүй ээ, би хийгээгүй. Бурхан хийсэн. Гүү шүү дээ, энэ хоолыг чи Есүс хийсэн шүү дээ гэж мангартахгүй заяа. Би энэ хоолыг хийсэн. Үнэхээр сайхан амттай болсон. Харин надад нэгүсэл нь түүнээс ирдээ. Тэрний нэгүсэл байхгүй бол би чадахгүй. Тэр нэгүсдэг учраас миний авьяас чадвар багасаа нэгдэж байсан. Түүний нэгүсэл байсан учраас тэнд дотор хөгжсөн. Таныг надыг зааж, зөвлөж, сургаж байсан бүхэн энд чи ээж аа хүртэл орж ирж байгаа шүү дээ. Монголчууд бол ярьдээ ш. За үгүй би яах юм? Би чинь төрүүллээ. Хоололж гин, хувцсыг ч өгч, одоо өөр юу надаас хэрэгтэй юм бэ гэж. Малыг тэгдэг байхгүй юу? Хүн хатан маллаа, тэст өвөл зунгуу маллаа л та. Малаасаа болоод орон гэрээ орхиод отор нүүдлэр яваа л та. Өвсний шимтэй гэдүүлэл усны тунгалыг малыг тэгдэг л өгдөө малчин хүмүүс тийм ээ. Хизээч хайш хайш ингээд өхүүл өхүү хатуул хатдаг гэж хайдаг ш. Харин хүүхдүүдээ бол тэгж хаяад байгаа байхгүй юу? Зангүй байх. Би чиний л төлөө хөдөлмөрлж гин. Би мөнгө олж ирэхээс илүү яах юм бэ? Гүүгүү та мөнгө олж ирэх биш үхгүй юу? Мөнгө олж ирэх чинь хамгийн жагсаалтын хамгийн сүүл бичигдээд байгаа байхгүй юу? Тэрнээс өмнөх олон зүйлүүд байгаа байхгүй юу? Багш хүн ч гэсэндээ өнөөдөр тоо зааж өгөх нь хамгийн түрүүнд биш үхгүй юу? Бид нар биднэрт багшлж байсан учраас биднэрт сайн багш нар байсан учраас өнөөдөр бид нар хувь хүн болж бүрэлдэхэд бид тэд нар бүгдээрээ жижигэн чимх чимх детальудаа бүрэлдүүлсэн юм ааш. Өнөөдөр биднэрт өгсөн сүнсний удирдагч нар, сүнсний эцэг, бидний сүнсний өвөө. Бид нар өшөө олон Христ дотор бидний сурагч байсан. Эцэг олон байгаагүй гэхдээ сурагч нар бол байсан. Биднийг чиглүүлээ лээс, хувь тавилан руу мань чиглүүлээл, хувь тавилан руу мань түлхэж өгөөл те. Гүй тийм байгаа шүү, ингэж байгаа шүү, зөвлөөл тийм ээ. Ингэж болохгүй, одоо чи харин ингээд үзээрэй, тэгээд өгөөрэй гэд биднэрт зөвлөдөг байсан. Хэрв бид нар энэ хүнээр дамжуулаад үнэхээр бурхан намайг чиглүүлж яана гэж итгэж хүлээж авдаг бол нэгүсэл аривчаал байх. Аа зүгээр л харин тэгж хилчлээ л ихтэй. Би тэр хийх бол боломжгүй л би тэр бол надаас өөр хүндэл тохирсан арга зам байлээ. Гэл яваад ах юм бол нэгүс ерөөс аривчгүй улам хоргоцороогаад нэгүслээс та салан унах юм аа. Тэгээ танд ерөөсө дахиж сайн багш өгөхдөггүй гэсэн үг. Нэгүсэн зон Малайзд байхад Жонтон дэвид номлож байхдаа тэгж хэлж тэр их аимшигтай үнэн байсан л да. Тэр үнэн юу байсан бэ гэхээр хэрэг та сүнсний удирдагч бурхнаар томилогдсон пастор эсвэл бурхнаар томилогдсон эцгээ үл тоох юм бол бурхан тэр даруй танаас авдаг цаг ирсэн байна. Тэгээд дараа нь тань дахиж хинч өгөхдөггүй. Тэр яг үнэн үг. Би та нар штэ намайг дагахгүй бол Бурхан намайг авчин. Тэгэл та нарт төшөх юм чи би тийм санаагаар юу ч яриагүй. Тэгээ энэ тоглоом биш л гэж яриад байхгүй. Надад ч гэсэн ялгаагүй. Би Филиппастыг хүндлэхэ байвал бандан тассан. Дахиж надад хизээч. Сайн мог юм нь хилж өгдөг, аргадж, тайвшруулдаг, зөвлөдөг, сургадаг, байгаа бүх нэрээ надад хөрөнгө оруулдаг тийм хүн өгөхдөггүй ээ. Урддаг жилүүдэд бол өгдөөд байсаар одоо л өгөхдөггүй. Ямар ч бас бид нар энэ сүм рүү орж ирсэн хүмүүсийг та нар бодоорээ. Хугацаа өгөө. Бити яраарэ. Хараарэ. Энд зогсож байгаа хүмүүсийн хүчтэй байдлыг болоод сул дорой байдлыг нь хараарэ. Тэгээд дараад нь хамт явна гэдгийг хэлээрэ.
Тэгэхгүй тэгэл гээг үгстэн амар гоё янаас юу юмстэ үндэл би жаргаж чинь амар хүчрэг болж байна. Тэгэл овоо явж яснаал сонь санагтчихлаа. Гэл яваад өгчдөг байхгүй юу? Манахаас бол нэг тэгж амар их яваад исэн байхгүй л тэгтэл явж гээ. Тэгэхэр дахиж өгөгдөхгүй гэсэн байгаа байхгүй. Дахиж өгөгдөхгүй. Урд нь өгддөг байсан дахиж өгөгдөхгүй. Та нэгүүлсээс салан унж байна л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр биднийг тэмэрч яваад байгааг бид нар яаж мэдрэх вэ гэхээр биднийг сургадаг, биднэрт зааж өгдөг. Тийм бэлэг авьяастай хүмүүсийг бурхан над руу илгээсэн нь хамаг учир байгаад байгаа байхгүй. Би нэг үргэлжил нөгөө нэг боксч, дасгалжуулагч хоёроор төсөөлдөг. 2007 онд би нэг Малайз руу сургалтанд явжсан. Одко өшөө нэг залуу бид гуруулаа явжсан. Тэгээд тэнд үнэхээр бас маш хүчрэх хичээлүүдийг зааж өгч байсан байхгүй. Зааж байгаа хичээлүүдийг ариун сүнс өөрөө заадаг. Ойлгож байна уу? Хүн ингэ зааж байгаа шүү дээ тэрий чинь. Ариун сүнс таны зүрхэнд зааж идэг байхгүй. Яг зэрэгцээл ерөөсөө ингэ л заагаал. Тэгээд би тэнд юу гэж ойлгосон бэхээр аа заа заа. Бокс ч юм бол ерөөсөө 90 сайнда боксдод медаль авдгүй юм байна. Хамаг учир дасгалжуулагч байгаа байхгүй. Тэгэлэр унсан үед нь яах ёстойгоо тэр мэднэ. Аль тал руу нь илүү сул байгааг тэр хараад байгаа байхгүй. Бид нар яг зодтолж байгаа болохоор зэрэг дайсны сул тал малыг анзаахтаа мантай байгаа шүү дээ, тийм ээ. Харин амарч байгаад басгалжуулагч яг хэлж байгаа байхгүй. Чи одоо яг ирүүнийх нь зүүн тал руу сайн зохиодог. Цаатах яг зүүн ирүүгээ тавьж өгөөд нь шүү. Тэгэхээр тэд нар биднийг ингэж хүчрхэгжүүлдэг байхгүй. Тулаанд бэлдэж өгдөг. Одоо Давид бичсэн шүү дээ. Хуруунуудын минь байлдаанд бэлдэж өгдөг миний бурхан гэж яаж багш нар байгаа очир. Саул Давидтай дайсгандаг байсан. Гэхдээ тэр дайснаасаа сурж исэн байхгүй юу? Яаж тийм дайсан болохгүй байхыг, яаж тийм араншинтай болохгүй байхыг тэр сурж исэн байна. Тэм учраас бид нар түүгээр тэрвэрүүлэн явж байгаагийн маш тод илрэл бол бид нарт өвдөж, зааж, сургаж, зөвлөж байдаг тэр багш нар. Дараад нь бидний ариун нэгүүлсээр ингэж тэрвэрүүлээд явж байгааг бид нар яаж мэддэг вэ гэхээр бид нарын бусдад үйлчилж байгаа үйлчлэлийн чадвар бидэнд харуулж өгдөг. Бурханд үйлчлэнэ, бусдад үйлчлэнэ гэдэг маань би бодохдоо нэг талаасаа хэцүү юм шиг бол нэг талаасаа маш амархан. Яагаад хэцүү вэ гэхээр зэрэг энэ намайг өөрийгөө мартахыг шаарддаг. Өөрийгөө мартах ёстой бай, хувь хүнээ мартах ёстой байхгүй юу? Бусдад үйлчлэх хэрэгтэй, бас дуртай байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хүмүүст хайртай байх хэрэгтэй. Эсвэл хайрлахаар шийдсэн байх хэрэгтэй. Энэ чинь бидний хөдөлгөж байгаа хөшүүрэг шүү дээ. Би энэ хүмүүст үйлчлэхгүй бол энэ хүмүүс хэсэгтэй хэцүү байх болно гэдгийг мэдээд байгаа. Би бурхан биш ч гэсэндээ бурхан намайг чи энэ хийс. Тийм учраас Есүс Петрэс 3 удаа асуусан баг. Чи миний хонь, чи надад хайртай юу? Хайртай. Дахиад юм өдөө сууж яснаа. Петрэ, чи надад хайртай юу? Би танд хайртайг та мэдэн штэ. Муу олон дахин асуудیں۔ Би одоо тийм хайргүй харагдаад байгаа юм бах та. Мэдгүй одоо. Гуравдугаар асуусанд Петр, за та өөрөө мэдэн дөө. Харин тэгэхэд Есүс яагаад асууснаа хэлдэг те. Чи үнэхээр надад хайртай юм бол чиний миний төлөө нэг сүм бариатгаж гээг байхгүй. Миний хондийг хариул. Энэ айгүй чухал байхгүй. Есүс чи надад хайртай юу гэж 3 дахин асуухад Петр хариултаа өөрчлөөгүй. Гэхдээ тэр бодсон байх, би хэрэг хайртай болоо гэж. Харин Есүс түнд юу гэж хэлсэн бэхэд чи надад хайртай би сайн мэдэх учраас би чамд өөрийнхөө хондийг даатгаж өгнө. Тэр бидэнд даатгаж өгч байгаа байхгүй. Тийм учраас бид нар тэр хүмүүсийг төрөлдүүлж болохгүй, ашиглаж болохгүй, амин хувьдаа буруу зааж болохгүй, одоо хуурамч сургаал зааж болохгүй. Маш том хариуцлагаа би танд хайртай гэж хитэнтэй хэлсэн учраас. Тэгэхээр бусдад үйлчлэх чадварыг нэгүүлсэл таныг тэмэрч явж авч байгаа л та өөрөөсөө гаргаж чадна. Чадна. Яаж ийж гаргана бүр бодож олоод гаргана. Бүр бодно гэж шүнжэнгөө зам аргаш. Яг нь тэрийг яавал аятайхан хийчихвэ гэв. Одоо өнөөдөр бид нөхөдөдтэй үйлчлэх гэж байна.
Ер нь бол бид нар өдөр болгон хүүхдүүдтэй үйлчлэл билээ. Гэхдээ өнөөдөр бол онцгой үйлчлэлийн өдөр. Өнөөдөр бидний хүүхдүүд инээх ёстой, баярлах ёстой, тэд нар ёстой үнэхээр таашаал авах ёстой. Тэд нар ээж аавыгаа ингээл тэгэл нэг загнаа зогсож идэх хүмүүс биш. Эднэр маань ийм юм байна гэдэг харах ёстой. Бүрэн утгаараа үйлчлэх ёстой. Яагаад вэ гэхээр тэр Есүс хурж ирээд бидэнд үйлчилсэн юм аа. Ариун сүнс бидэнд үргэлж үйлчлэхэд бэлэн байдаг юм. Есүс шавь нарынхаа хөлийг угаадаг. Тэгээд тэрнээс хойш Христийн сүмүүдэд ямар ёс заншил дэлгэрсэн бэ гэхээр байсгаал гутлын талаал амьсын талаал хөлийг нь угаадаг. Гэвгүй тэг гээгүй байхгүй юу? Тэгэл уйл нь айгүй балай. Угааж байгаа ч уйл нь яагаад байгаа одоо угааж доош орж байгаа дуулаад байгаа юм уу эсвэл уйраад байгаа. Юу нэл тэрх сэтгэл хөдлөн момент би ч гэсэн угаалгаж байгаа үнийхээ үед мэдчихэв. Тэгээд тэрийг сэтгэл хөдлөсөн романтик үдшийн төлөө өгөөг байхгүй юу? Та нар юу нэ ажилдгүйгүй юу? Тим юм биднийг өөрчлөхгүй байгаад байгаа байхгүй юу? Тимэрхүү ажиллагаа. Нэг хэсэг чинь манад инглээ. Нөхөр хүн эхнэрийнхээ төрж байгааг харах юм бол нөхөр эхнэртэй амар хайртай болоод насан туштай үнэнч амьдрал гэлээ. Тэгсэн жухамлалтай мөнгө төгрөг өгөөлстай нэгдүгээр амарчих замарчих гайлстай ороолстай үзлээ. Ста нэрэнгэлстай. Тэгэл заварч эхэлж байгаа хэрэг. Нэг төрхийн үзэж байгаа, хоёр төрхийн үзэж байгаа, гурав төрхийн үзэж байгаа, зарим нь өөрхийн хагас тутад үзээстэй ухаалтж унаал сэргэж осол. Зарим нь хэдэн хоногоор манаастай төрхөд. Би мэднэ тийм нэг хүнийг камертай. Тэгээс та төрсөн эхний өдөр аль зургийг наа. Одоо яасна? Одоо хаяа явчихсан шүү дээ. Ийм юм биднийг өөрчлөхгүй ээ. Ийм маяг биднийг өөрчлөхгүй. Маяглахан боли зүмөрөө. Бас нэг пастор байдим. Байсим байгаа ах уу? Эхнэртэйгээ гэртээ яаж байдгийг би мэдэхгүй. Тэгэхээр чухам удирдахч нарын уулзалт болохоор ингээд тэмрэлдэл үнсэлдэл. Аймаш сонио. Бодвол одоо ямар их одоо эхнэртэйгээ дотн харьцдаг. Харин тэр хүний ямар шалиг завхаг бид нар мэдэх байхгүй. Улаан цай нүдэн дээр тэгээд ахарч бүр нулимарсна гэдэг байгаа. Гүч болооч чамаа мэдэн штэ. Маяг бидэнд хэрэггүй. Нөө байгаараа бай. Маяглах шаардлага байхгүй байхгүй. Есүс тэр дагалдагч нарын хөлийг угааж байхдаа би бурхан мөртлөө бууж ирээд та нарын дунд амьдраад бүр боол хүн л хийдэг тэр үйлчлэлийг хүртэл хийх зүрхтэйгээр ирсэн юм шүү гэдгийг харуулсан болохоос та нар ингээл энээс хойш те сонирн болоод ирэхээр айл пастрынхаа хөлийг угаагаад байгаа гэж хэлээг байхгүй. Хөл угаах бол юу ч биш. Харин хөл угаадаг сэтгэлээр амьдрах чинь чухал байгаа байхгүй. Энэ бол үйлчлэлийн чадвар. Юу ч хийхэд та бэлэн байх ёстой. Та энэ сүмийн пастор тийм учраас юу ч хийхэд бэлэн байх хэвээр. Нойл угаахад бэлэн, тэ юу ч хийхэд та яаж ч доошоо ороход та бэлэн байх хэвээр. Тийм хүнд л нэгүсэл асгардаг байхгүй. Тэгж чадчихвэл миний бурхны нэгүсэл намайг тэмэрж яваа байна гэж та итгэж чадна. Түүнээс ш ярваачаал тэгэл. Нэг пастор байсан ш. Цүнх баригчтэй. Монголд л та тэгтэй дэр. Цүнхээ нэ тэр тэгтээ нэг удаан барайг үлдээд эсвэлтэй залхсан юм байсан яваад гүсэн. Тэгээл гарч ирэл. Йоо, ёстой танихгүй залуу хурж ирээд. Пастра. Үнэхээр бурхан надад хэллээ. Би таны цүнхийг барья гэж хэллээ. Та нарын дундаас тийм сэтгэлтэй хүн арааг байхгүй юу? Гэтэл танихгүй залуу. Бид нар бишрээл ичээл бас хажуугаар яана нэр цүнхээ нэрдэг байж. Хинт хэрэгтэй юм тийм маяг. Өөрөө цүнхээ даадаг юм уу? Яа тээ. Жичгэн цүнх бариул яа тээ. Цүнх ерөөсө барьха байвал яа тээ. Монголд шүү дээ, Монгол пастор. Бид хоёр пастор болоод удаагүй. Гэтэ би бурханаас юу гэж гойдог вэ гэхээр бурхан миний аваач намайг тийм юмнаас мэдрэл муутай болсон. Тэгээд мангатаа явж явах үед би. Ер нь дослттой шүү. Байнга л энэ дотор дохио асч явахгүй. Тэгээд тэнэгтээ явж хүний хайр даахгүй. Хүний хүндлэл дийлэхгүй аахгүй. Тэгээ цүнх хүнг баригч хажуудаа барьцсан. Тэгээ нөгөөтгэн тэл цүнх үгүй ер нь яач ч оцсон гэсэн ийм маяг бидэнд хэрэггүй шүү дээ. Гаднаа гялнцэг дотроо баланцэг. Тэгэхээр бидэнд бусдад үйлчлэх тэр чадвар цаанаасаа гарч ирээд байгаа тохиолдолд бид нар түүний нэгүслээр тэмрүүлж явж байгаа юм байна гэдэг мэдрэх хэрэгтэй байхгүй юу? Юу ч хийхэд биднэрт тэр бохир заwaan биш. Юу ч хийхэд бид нар бэлэн бид нар хүүхдүүдийнхаа өмнө алиас албатай болсон ч яа дэ?
бид нар те сүм чуулганаа цэвэрхэн болгохын тулд яасан ч яад юм бэ бид нар яа бид нар юу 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 яац юм тийм онцгой алтан цэжтэй мөнгөн бүкстэй хүмүүс үгүй шүү дээ бид нар түүний хөвгүүд бид нар бүхий л бохир замаа юмтай орж ажилдаг хүмүүс аахгүй юу бид нар нэгүсэлээр тэврүүлж амьдрах ёстой юм аа тэгэхээр нэгүсэл таныг хэрэг тэрж явсан бай гэдэг та үүгээр харах хэрэгтэй. Түүнээс үйлчлэл гэдэг бол зүгээр нэг ажил биш. Зарим хүн бүр шархалцсан те хотын сүмд ормоор байх юм а те оронгуут нэг үйлчлэл дээр тавьчих үедээ гэл бас тэр чи өөрийгөө бас мэдэрсэн байх штэ те оронгуут нэг үйлчлэл дээр тавигдах хэмжээнийгэд та нарын дотор тийм хүн байхгүй ах л та. Тэ заримдаа тийм өвчтэй хүмүүс явж идэггүй юу? Яг бүр айгаалт ямар нэг үйлчлэл дээр тавьчих үедээ үгүй юу? Бид хоёр хизээч хүнийг ямар нэгэн үйлчлэл дээр зүгээр ингээл хийх юм аалж чаддаа тэгээд эсвэл ингээл хүн харахаар зүгээр байлгамааргүй санагдаж тавихгүй ээ. Таныг нэгүсэл тэмэрч явж байвал та тэртээ тэргүй хийх л болно. Тэгээ бид хоёр хэлсэн хэлээгүй. Нэгүсэл тэмэрч явдаг, нэгүслээр тэмрүүлээд явдаг хүмүүс ч өөр байдгийн шүү дээ. Огт өөр байдаг байхгүй юу? Хотын сүмийнхэн бид нар нэгүслээр тэмрүүлэх ёстой. Бид нар бусад сүм чуулганд үйлчлэлдэг. Бид нар замын гаргана л гэж ян, заан л гэж ян. Бид нар илүү давуу замуудыг харуулж амьдрнаа л гэж байна шүү дээ. Дараад нь бид нар нэгүсэл дотор амьдарч сурах хэрэгтэй юм аа. Тэгэхээр та нар харж байна уу? Нэгүсэл гэдэг бол зүгээр бидний дээр ингээл оршоод хааж авсан дагаад гэдэг үйл биш байгаа биз. Тийм ойрхон байгаа байхгүй. Тэвэрж явдаг. А тэгээд дараагийнх нь бид нар нэгүсэл дотор амьдарч сурах хэрэгтэй. Энэ зүгээс бүтэн сайн сүмд ирэхэд нэгүсэлд тэрүүлэл тэгээд сүм тарахаар нэгүслийн гарнаас буугаад өрөөс нь буугаа явчихдаг юм биш. Нэгүсэл дотор амьдрах хэрэгтэй байхгүй. За энийг бид нар нэгүсэл дотор амьдарч яах нүггүй юу гэдгийг яаж мэдэх юм? Хамгийн эхлээд энийг харуулж өгдөг газар бол бидний гэр бүл юм аа. Хамгийн их нэгүсэл дотор амьдрах хэрэгтэй газар бол гэр бүл. Бид хоёр бие биенээ уучлах хэрэгтэй. Ер нь бол уучлахгүй байх гэсэн альтернатив байхгүй. Уучлал эсвэл зайлцгаа хоёр тишгээ бол. Харин бурхан салалтыг үзэн ятдаг. Тэгэхээр уучлал, итгэлцэл. Энэ ерөөс тэгэхээр эн чинь нэгүсэлгүй бол болохгүй байгаа байхгүй юу? Ард түмэн. Тийм биз дээ. Амар нэгүсэлтэй нэгүсэлгүй уучлаад түмэн итгээд явдаг юм гэж байхгүй. Би анх нөхөртөөгөө танилцчихтаа би ганцхан түүнд үгүй ганцхан өөрийгөө түүнд одоо итгэж даатгаж болохгүй юм шүү дээ. Тийм биз дээ. Би дээрэс нь охин байна, том охин байна, 3 настай байсан. Би тэр охиныг даатгаж өгөх хэрэгтэй болж байгаа юм. Миний охиныг гомдоохгүй, миний охиныг яг өөрийн төрсөн үр мэт хайрлана. Энэ хүн юу ч хэлсэн би өмөрөхгүй. Би яг л энэ хүн миний надад маш их хайртай учраас миний охинд буруу юм зааж өгөхгүй. Би тэрэнд нь би мэд тэр хүнийг сайн танихгүй ч гэсэндэ би итгэнэ. Би тэгэхэд Христэд итгэдэг байгаагүй. Зүгээр л би ингэж итгэхээс өөр аргагүй байсан аргагүй гэдгийг ухаараад байгаа хүний хотоодныхоо мухарт. А дээрэс нь би аав ээж байгаа итгэх ёстой. Миний нөхөр болж байгаа энэ хүн бол миний аав ээжийг гомдоохгүй. Миний аав ээжийг би яаж хайрладаг шиг хайрлана, хүндлэн, туснана. Миний аав ээжээс юм харамлахгүй. Миний ахトゥ хамаатан садан энэ хүн хүндэл. Бид нар гэрлэгтэй тийм зүрхтэйгээр очдог байхгүй юу? Гэрлээгүй бүх хүмүүсээ. Бидний гашуун алдааг битгий давт. Тийм зүрхтэйгээр итгэж чадахгүй юм бол та яах юм бэ? Тэр хэмжээнд итгэл чинь хүрлцэхгүй байгаа бол хэцүү байхгүй юу? Яг л тэр хүн тантай зарим хүмүүс ярьдаг л да. За би ямар хатам ээж автаа суусан биш би чамтай л суусан. Үгүй. Та хамт суугаагүй хамт амьдрахгүй ч гэсэн та холбогдсон. Хүсээд байна уу үсгүй байна уу хамаа ахгүй. Холбоотой өөй. Асуугаагүй ерөөс чи намайг хөндлөж хүндлэх ёстой. Библиэлд дээр амлалт байгаа. Эцэг эхийгээ хөндлөхгүй бол чи үхнэ гэж. Хүндлэхгүй бол үхнэ. Тэгэхээр итгэл гэж юу юм л ахгүй юу? Бид нэр ярих та үнэнч байх ба үнэнч байх чинь ихтгэл биш үнэнч байх ёстой. Завхаарах гэж бид нэр их нэр авд юм уу? Завхаарах гэж бид нөхөр авд юм. Тэгвэл яах гэж авд юм? Тэгээ завхаараад явж яах юм? Чинт дуртатайгаа унтаж хэвтэй. А харин бид нэр гэрэлж байгаа гэдэг нь надтай холбоотой бүхнийг тэр хүнтэй холбож өгч байгаа. Бас тэр хүнтэй холбоотой өхнийг би өөртөө уйж эхэлж байгаа.
Тэгэл харилцаануудаа зохицуулж эхэлж байгаа хэрэг. Бага бүх нийгмийн чи усан арвжуулна. Бага бүх нийгмийн чи хүндэлнэ. Бага бүх нийгмийн чи хайрлна гэдэгт би итгэж байна. Чи зөвхөн намайг хайрлаа зохисгүй надтай холбоотой бүхнийг чи хайрлна гэдэгт чи би итгэхээр шийдээд чамд би гараа өгж байна. Хүмүүстэй. Уучлал. Яагаад уучлахад хэцүү байдаг гэж? Яагаад вэ бид нар танилцгаасаа өмнө сохорцсон байдаг учраас. Бүх юм сайхан. Инээж байгаа, нойлд орж байгаа, гарч ирж байгаа, бүх усанд орж байгаа, хоол халбагдж байгаа нүрс амарх өөрх ийдүүтэй ерөөс бүх юм хайр хүргэж байгаа ахгүй хэвээр. Муу юм ерөөс аахгүй заяа. Хэвээр. Харин бид нар одоо би боддгоо яг би тэгсэн гэд буруу тагв л дээ. Гэхдээ одоо гэрлэг байгаа хүмүүс тандж хэлэх юм бол арай илүү хөнгөн амьдралыг туулах болов уу гэж бодоод байхгүй юу? Бид нар тэгж сохрохгүйгээр сохорч ирнэ ол болохгүй шүү дээ бид нар. Аяльтай байхгүй тийм ээ. Сохрол бид нар яг уу эцэггүй хөлттэй үлднэс бол абор тэлгэн тэрнээс үүдээ 80 юм болно шүү дээ. Харин бид нар хайртай болсон ч гэсэн эрүүл ухаанаа ажиллуулж явах хэрэгтэй байхгүй юу? Тэгээд нөгөө хүнийгээ харах хэрэгтэй. Нөгөө хүнийгээ бүр шинжил. Гэтэл бид нар хараа сохорцсон заяо юу шинжлэх? Ерөөсө тийм шинжилгээ мэнжилгээний хэрэггүй төгс хүнтэй учирцсан. Харин сууц хааны шинжилгээ эхэлдэг. Үгүй. Суугаад л та шинжилгээ нэмэргүй шүү дээ. Сууц хааны та шинжлэхгүй байя гэхийн аргагүй өдр болгон шинжилгээ явуулж байгаа байхгүй. Пүү энэ ч юм уу ямар амар хүн бэ? Пих бид нар гайхаад эхэлдэг. Тэгэхээр Бурхны нэгүсэл байсан учраас бид нар мэдээж хань ижлээ сонгосон байгаа. Харин одоо би ингэ бодоод байхад ер нь гэрлэлт гэдэг чинь аюу чухал юм байна. Их чухал их нь яхуур, хүн их бодож ийж нэг орол гарч болдоггүй. Тийм чухал бүтцтэй, тийм нандин ариун оршихуй юм байна. Энийг бид нар үр хөвгтдээ зааж өгсөн юм байна. Бид нар ингэж болохгүй зү. За. Би тэгээл автаа чинь суусан та нар тэгээл болох биз гэж болохгүй шээ. Заавал тэднэрт чинь бид нар хүүхдийг эрхлүүлж болно. Гэхдээ бид нар тэднэрт ухаан зааж өгсдөө шүү. Ухаан. Яагаад хөрөнгө чинээтэй айлын хүүхдүүд тэнэгдүү байгаад байгаа. Бүгд тэрийг биш уучлаарай. Бүгд тэрийг биш. Тэгээ бая бүх юм байгаад байгаа аахгүй юу? За нэг тийм амар баян биш гэсэн ч хамаагүй. Бүх юм байгаа. Гоё хоол байна. Тэгээд гэр орон тав тух бүгд байна. Тэгтэл нэг л тийм дүнг. Эсвэл ухаан муутай. Сурлагтай сайн байж болно. Гэтэл мөс муутай. Яагаад? Яагаад гэвэл эцэг их ухаан зааж өгөхгүй байгаа учраас. Ухааны зааж өгөхгүй байгаа. Угүй миний хөө болохгүй. Аа энэ харин ши бол сая яг зөв хэлсэн. Ийм тохиолдолд яг ингэж чинь маш зөв. Харин чи одоо бол ингэж өрүүлцэх чинь маш буруу. Ингэж болохгүй миний хөө. Чи ингээд явах юм бол хожим чи аюу хэцүү. Тэгээ би гайхдаг байхгүй юу? Ээж аав нарыг. Яана энэ хүүхэд яагаад ийм болчихоо? Би юугаарч дутаа үгүй. Та ухаанаар дутаасан байна. Та бүх юмыг өгсөн байж болно. Ухаан өгөх ёстой байхгүй юу? Аливааг тунгаах, дүгнэх, бодох. Тэр чинь бид нар гэр бүлдэл сурдаг байх тестэ. Сургууль дээр бид нар 30% хүүхэд юм авдаг бол 70% бид нар гэртээ хийснээрээ 100% болж төгс болж байгаа шүү. Тэгэхээр гэр бүл дотор тэр хүүхэд чинь ялаа. Нэгүсэл дотор амьдрахыг сурна. Бид нар ч ялгаагүй. Ээж аав байх нэгүсэл дотор амьдарч сурна. Эхнэр нөхөр байх нэгүсэл дотор. Энэ чинь бүгд амьдраад явж яахт чинь гарч сургагдаж байдаг зүйлүүд ч үдээ. Үнэндээ бол өдөр тутмын л амьдрал харахад ерөөсөө онцгой гойд юм байхгүй. Харахад тэгэл нэг нь ингээл гадны ажлаа янзлаад, нэг нь доторх ажлаа янзлаад тэгэл өвдөөл, босоод, эмчлээл, үр хөвгтэй загнаал, заримдаа баярлал, хөөрөөл, хөхрөөл ингээл явдаг. Хүний л амьдрал юм шиг боловч бүгд энэ дотор чинь нэгүсэлээр хийгдэж байгаа ажлууд гэдэг. Бидний хүүхдүүдэд оюунлаг, бидний хүүхдүүдэд гэгэрдэг хүмүүс болох хэрэгтэй. Айгуу чухал юм. Бид нар өөрсдөө тийм сайн боловсрол эзэмшээгүй байж болно. Ваа, тэгэл одоо ямар би дээд сургалт төгссөн биш одоо яг айл одоо нэг ийм юмтан байсан одоо эдгээр бас ялгаагүй тийм болох байх уу? Тийм биш. Тэр чинь оюунлаг байх, хүүхд гэгэрэмтгий байх чинь та өтгөрийн боловсролтой нэг тийм холбоотой биш. Та бүхнийг мэдэх албагүй тэр үедээ.
харин та хүн сурамтгай байх, сурсаар байхын ач холбогдол, хүн үзэг цаас нийлүүлэхийн ач холбогдол, амт шимт уншиж бичих юмыг сурж авах, мэдж авах гэдэг чинь. Тэгээд тэр чинь чиний амьдралд ямар хэрэгтэй болохыг бид нар хэлж өгөхгүй бол хэн хэлж өгөх юм бид нарт? Зарим айлд үнэндээ гамшиг байдаг байхгүй юм. Манай хамаатны айл майл. Яагаад тэгж байгаа юм? Би ойлгодгүй юу? Зүгээр л амттай юм аваад өгөөл идүүлээл хамгийн үнэтэй цайтай амийг өгөөл тэгэл болоо. Тэгэл одоо би бүр мэдчихээн одоо хэсэг хугацааны дараа одоо энэ үгтэй яах вэ би судаа хийчихээ. Үчи бүтээсэн бохгүй тэр мангасыг. Одоо яах юм тэгээ өөрөө бүтээсэн юм а яах гээд байгаа яалах юм уу эсвэл яах нь зарах уу? Нэгүсэл биднэрт хэрэггүй биш маш хэрэгтэй. Яа гэвэл энэ нэгүсэл дотор амьдарч яхад Бурхантай нөхөр ихнэр гуруулаа нийлээд өөрийнхөө орон гэрийг барьж идэв. Итгэлцлээ барьж идэгин, уучлаа барьж байгуулж идэгин. Уучлал чинь тийм тарчилмаар зүйл биш шүү дээ. Зөв би амар тэрслэн ухраас тарчлаад байгаа байхгүй. Уучлах дорго бардам. Сэхүүн зантай ухраас. Хүмүүс нэг тийм амар ингээл зовоод тарчлаад ус носоо зулгаагаад ингээл мацаг бариад байх юм бол биш шүү. Үгүй боли. Чи Би бол өөрийгөө дандаа тэгэ зэмлээ. Сувтаа чи аль юм болгоом тэнэг яг болооч. Чиний тэнэглэл хинт хэрэгтэй юм. Тэм учраас би нөгөөдгөө сонгож байна. Би бүх эерэг байдлуудыг сонгоно. Хамаагүй би хохирч болно уу. Зүгээр би эергийг сонгоно. Би итгэхийг сонгоно. Би хайрлахыг сонгоно. Би заахыг сонгоно. Би сурахыг сонгоно. Бусд нь яг байгаа мэдүү байхгүй гээгүү. Гэхдээ би тэрийг сонгоно. Яа дэ? Би гэрээ байгуулж Би үр хүүхдэд байгуулж байна. Энэ бүгдээрээ тэднэрлүүд амжиж үлдэнэ. Энэ гэр ямар уур амьсгалтай байхыг би шийднэ. А нэгүсэл надад хангалттай өгдөн. Миний гэр ороод ирэхэд улаахан, сайхан, үүр нэг гэртэ орж ирэхэд нэг амарсан юм шиг болдог. Гэртээ л байгаад баймаар, эсвэл гэртэ орж ирээ ядаргаан мэн тайлагддаг. Гэртэ орж ирээ би тайширдаг тийм ээ. Гэртэ орж ирээд би баярлдаг. Тим газрыг байгуулах уугүй юу гэдэж бит хоёр шийднэ. Бид хоёр хөдлөмөрлөн. Харин нэгүсэл бид хоёр дээр хүчийг өгнө. Тэгээ бид нэр байгуулна. Эсвэл амар хэрүүлтэй гэр байгуулъя. Бооч. Юунаас чамаагүй хэрэлтэй. Усан хаагач тий чи одоо усны мөнгө нэмэгдээд байна. За тий хуцчих чи өөрөө хаахгүй. Ингээс л чи юу анханасаа л юм бүтэхгүй нөхөр байсан шүү. Бооч. Би юм гэр бүл байгуулж бооч. Мэтэс нэгүсэл байхгүй штэ. Ёрын хүчил ажиллаж эхэлнэ. Тэгэхээр Нэгүсэл дотор амьдрья гэвэл та гэр бүл дотор амьдр сурах хэрэгтэй. Гэр бүл дотор амьдр сурах хэрэгтэй. Бид нэр сайн ч юм туулж исэн, муу ч юм туулж исэн, алдаа гаргаж исэн ч гэсэн дээ. Нэгүсэл бидэнд бүхнийг засаж залруулах хүчийг өгөх юм аа. Хамгийн гол талбар бол бидний гэр бүл байдаг. Дараагийн нэг зүйл нь бид нар нэгүсэл дотор амьдр сурахад найз нөхөд маш хэрэгтэй байдаг. Төрөө бачрал хэлсэн те. Олон байх шаардлагагүй гэж. Тий, олон байх шаардлагагүй л. Угаасаа олон байдгүй. Олон байхыг гэсэн чи заая. Ямар сайхан гэж тэр найз нөхдөнд очиход чи өөрөөрөө байж чадна. Ирэх чөлөөтэй, инээж хөхрөөл. Оо, юу ч ярьжсэн тэгэл хамаагүй. Бие тэнх шаардлагагүй. Дуртай хоолоо идээл, хүүхдүүдийг хараал баяр. Энд чи бидэнд хүчийг өгч идэг байхгүй. Энэ харилцаа өөрөө бидэнд Магадгүй бид нар тэнд аягүй утгахгүй тэнийг юм ярьсан ч гэж болон заяа хамаагүй шүү дээ тэр бол яа гэвэл миний найз учраас намайг яана инста ямар тэнийг юм ярьдаг хүүхэн бэ гэж дараа нь хэлэхгүй. Тэгээ энэ найз нөхдийн харилцаа энэ зүйл чинь бид нар байгуулж чадсан байх юм бол эсвэл байгуулахар шийдсэн байх юм бол нэгүсэл дотор амьдрдаг юм аа. Тэр хүч нь бидэнд л орж ирдэг. Мэдээж энэ дотор хамаатан садгийн харилцаа бас яг орж ирж байгаа. Бид нартай бид нар шүү дээ. Сургаал бүгсдэр нэг сайхан үг өгд юм да. Ах дүүсийг байлданд агуулах нь хотыг байлдаж агуулахаас ч илүү хэцүү юм а гэж. Мэдээж яах вэ бид нар ингээл дөнгөж гэрлээл хүний эхнэр хүний нөхөр болоод хамаатан садны өмнө танилцуулагдлаа шүү дээ. Мэдээж анхны сэтгэл бол нэг тийм таатай байхгүй ч болноо. Хараас тийм хүүхэн байна уу? За энэч дээ аа Манай хатан талынхаа намайг тэдний данх ингээд очиж яхад бас надаас ингээд нэг тийм сэрвэл. За
За энэ ч одоо нэг байранд амьдардаг тэгээл одоо нэг мундаг жүжигчний охины ярвайсан янтайсан байх байхтай л гэж бодож байгаа бол дараад нь гэж бодож яснаас хэлсэн л дээ. Энэ амтан гэрээ ажилмал хийж чадахгүй. Манай эмээ бол намайг үнэндээ голсон штэ. Тэгээл би эрэлдээд гэж болохгүй штэ. Яхаар намайг тийм гэдэг юм. Гэхдээ тэр их штэ тэр хүний намайг юу гэж дүгнэх. Гэхдээ би тийм бишээ л харуулвал болоо гэдэг. Одоо тэгэл ямар ч яриа өөрөө байхгүй. Нэр ямар ч шүү. Би танарт хэлээ. Би дүүгийнхаа нөхрийнхаа гурван дүүтэй, гурван бэртэйгээ дээр нь өөрийнхөө хатан мэмэтэй, хатан мэгчтэйгээ хамт амьдэрдэг. Нэг хашаанд. Бид нар өөрсдөө хэрэлдэж муудалцдаггүй, шаардлага байхгүй. Би тэднэртэй хэрэлцэн дараа зөв нэг банктайгаа очиж уцчихсан дээ. Хав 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 хав. Банкар ямар элдэв юм ярих биш. Харин би тэднэртэй хэрэлдэхийг цээрлдэг. Нэр нь шүү. Би тэднэртэй муудалцахыг огтосоо хүсдэггүй. Бид нар байлтан дагуулсан зүрх сэтгэл бол биднийх болдог байхгүй юу? Бид нар энэний төлөө ямар нэг юм хийх ёстой шүү дээ. Энд чинь гинт буюу болдог байхгүй юу? Амаа азарлах хэрэгтэй, шүдэ зуух хэрэгтэй, янз бүр болох хэрэгтэй. Хамгийн гол юу вэ гэхээр Бурхан бидэнд сувдаа энэ бол хүний хүн биш, чинийх гэдэг нэгүүлсэн өгс тээ. Тийм дээ. Миний нөхрийн дүү гэдэг чинь миний дүү гэсэн үг шүү дээ. Миний нөхрийн эмээ. Миний эмээ л гэсэн үг шүү дээ. Гэвь чи минийх байхгүй юу? Минийх бол би өргөө бид нар яадагчгүй дээ уучлаад тэгэл зүгээрээ тийм бид дээ. Харин минийх биш гэж боддог учраас бид нар заавал өөр нэхэл дээ. Чиний эмээд чи би тийм үгс оронд нь намайг юугаар гээгүүлсэн ингээл хэрэлдэд дээ. Тэг гээгүүлэх шаардлагагүй. Бид нар хизээч өөрийнхөө хүмүүсээс юм нэхэдгүй л гэхгүй ийцэн бэл. Уваагүй хүмүүс нэгтгэл дээ. Тэг бид нар нэгтгүү шв. Ээж авдаа юм аваачих өгчөө. Тэгээд би яагаад дээр танд нэг 2 кг арц авчирч өгсөн шв. Тэгээд одоо би хариуд нь танаас нэг 1 кг мах авчмаар байна. Яагаад гэвэл үнэн нь яг тэнцүү байгаа байхгүй гэдгөөс тээ бид нар. Өөрийнхөө ээж аав хадмаас бол тэгнэ. Би дээр чиний ээж тийм өгсөн шв. Надаа ер нь юм өгөхгүй маа. Энэ дандаа миний чиний энэ нэг бол чадаагүйгийн харгаал гарч та нар нэг тийм аяг мэдхгүй ингээд нийлүүлэхэр нэг болчихдээ. Тэгээ салхаар ингээд юм сонио хэлбэртэй те салангад бол айгүй тийм ойлгомжгүй зэрэндэг хэлбэртэй байгаа байхгүй юу? А нийлүүлэнгөд бүхэн ойлгоно. Аа хос аяг юм байна. Тэгэхээр би миний юм бол миний юм, чиний юм бол чиний юм гэж амьдрах юм бол би зэрэмдэг байна. Хүн намайг ерөөсө ойлгож олж харахгүй. Бачаарлагч гэсэн хүн ойлгохгүй энэ зэрэмдэг. А харин бид хоёр нэг болоод нэгдээд миний чиний байхгүй болоод ирэнгүүт хүмүүс аа энэ хоёр чи ямар сайхан холс вэ? Нэр нь ямар гоё нийлдэ. Аа нийлхэр яг юм учиртай биш гэж харагдах байхгүй. Харилцааны энэ нэгүсэл бидэнд хэрэгтэй биш үү? Та ерөөс энэ дэлхийгээс ирээд олохгүй тийм нэгүсэлийг. Энийг тэр бидэнд өгдөө. Өдр болгон ингээл шийдэл гойгоо бурхан минь би үнэхээр өссмөр гойго. Бурхан минь би энэ харилцааг улам сайжруулмаа. Бид нар гүрийгээ зүтгэх юм бол бид нар зуугаал зулгаагаар дайрах юм бол тэр нэгүсэл хангалттай асгарна уу? Нэрш би бодохдоо миний ярьж байгаа юм миний амьдрал танарт хэрэгтэй л гэж бодож. Багш яагаад бидэнд хэрэгтэй гэдэг? Яагаад гэвэл та багшийн заасан зүйлийг хийхээр юм зүв болж байгаа учраас. Тэм учраас танарт хотын сүмийн пастрын амьдрал тэр байхгүй ойлгож байна. Та ерөөсө байхгүй би ерөөсө өөрөө ч амсаж үзээгүй юм аа яриад байгаа юм биш танарт. Байдгий болдгийн байна. Нэгүслэр нэгүсэл дотор амьдруул болдгийн байна. Нэгүслэр тэрүүлэл яг ингэдгийн байна. Мэдээж амар мундаг амжилтанд бол амар мундаг амжилт ч гэж үуч байдгийг мэдхгүй. Гэхдээ ямар ч байсан энэ амар тайван, бат тогтвортой харилцаануудын учир алдагдсан. Гэр бүл баталгаатай. Итгэлцэл дүүрэн. Уучлаар дүүрэн. Тэгээд дараад нь бид нар нэгүсэл дотор амьдрах тухаас ярьсан. Бид нар нэгүсэл дотор зөвхөн амьдраа зогсохгүй өсөх ёстой. Нэгүсэл дотор өсөх ёстой. Сук намын 2 дугаар бүлэг дээр Есүсийг хоёрч газар ингэж хэлсэн байгаа. Хүү мэрэгэн ухаан дотор өсөж байлаа. Бид нар Бурхны мэрэгэн ухаан дотор өсөх ёстой байхгүй юу? Бурхны мэрэгэн ухаан дотор. Мэдхгүй Бурхан мэрэгэн ухаанаа өгдөг бол бидэнд бусдад дамжуулах үг гэж байхгүй. Бидэнд бусдад харуулах зам гэж байхгүй. Мэрэгэн ухаанаар ярина гэдэг бол гой үгээр ярихаас өөр.
Яагаад гэвэл тэр мэрэгэн ухаан бол амьдралаар одоо батлагдсан, амьдралаар хийгдсэн, энэ нь боломжтой гэдэг нь батлагдсан тийм мэрэгэн ухаан. Гэхдээ Тэнгэрийнх энэ нь биднээс зоригийг, хүчийг шаарддаг шалтгаан нь юу вэ гэхээр энэ өөр газраас ирж байгаа мэрэгэн ухаан учраас бид нар энийг хийхэд тийм танил биш санагддаг. Ингэж болдгийм үе ямар сони. Мэдгүй энэ ертөнцийн жаягийг харахад ингэж юу гэсэн явд. Ертөнцийн жаягийг битээ хар. Харин тэндээс ирэх мэрэгэн ухаан. Яг л Христ хүүхэд байхдаа Бурхны мэрэгэн ухаан дотор хүчтэй болж яваа гэж байгаа. Тэгтэл чинь яагаад Христ Бурхны мэрэгэн ухаанд хүчтэй болж ирснийг харсан чинь тэр зүгээр эцэг гэхдээ дуулууртай байсан байгаа хөөхгүй. Жохон хүүхэд байхдаа л ээж аавдаа дуулууртай байсан. Тэр би бол Бурхны хүчтэй, би бол үнэндээ л өөрийгөө мэдэрсэн байна дөө. Тэгэхээр ээж Мария таа бол яг юмхам зааж маа сурах шаардлагагүй. Яа л би эцэгтэй шууд харьцсан. Өнөөдөр маш олон христчүүд юм шүү дээ. Өөрийнхөө ээж аавд тэгж хэлдэ. Гүйгүй би одоо бол таны үгийг сонсохгүй. Би бол Бурханд итгэсэн, би Бурхныхаа үгийг л сонсно. Тэд нар итгэдэгч байна уу? Итгэдэггүйч байна уу? Хизээч, хизээч, хизээч бид нарт хорн мууг санаж үг хэлэхгүй байхгүй. Тэдний сэтгэл зүрхэн тийм юм. Тэгэл бид нэр хийсэн хугацааны дараа ёо эсвэл нэр үтэрс үгийн сонсож яахгүй бурхны үгийг сонсон мас гэж балаарч яхаар гэж боддог. Би бодохдоо бурхан хамгийн их ярьдаг хүмүүс бол ээж аав байдаг. Эцэг гэхээр хамгийн их ярьдаг хүүхдүүд рүүгээ. Хамгийн их хэрэглэгддэг бурхнаар хүүхдүүд хүүхдүүдийн төлөө. Тэм учраас бид нар ариун сүнсний өдрөдмжаар тэр өгүүдийг дамжуулж өгөх ёстой. Тэгэх юм бол би мэрэгэн ухаан дотор өснө. Яг би мэрэгэн ухааны хэрэгж ихэлсэн учраас. Дадлагжж ихэлж байгаа учраас. А бас миний ярьж байгаа хүн ч гэсэндэ тэр мэрэгэн ухааны ашгийг харж байгаа учраас бас мэрэгэн ухаан дотор өснө. Тийм болохоор бид нэгүсэл дотор өснө гэдэг нь юу вэ гэхээр энэ мэрэгэн ухааныг Филип пастор нь ярьжсэн шүү дээ. Мэрэгэн ухааныг өөрийнхөө дотор хуримтлуулах, мэрэгэн ухааныг өөрийнхөө дотроос гаргаж ирж ашиглаж хэрэгжилж чаддаг байх. Тэр мэрэгэн ухааныг ярьжсэн. Бид нар нэгүсэл дотор өсөхдөө хүлээн зөвшөөрөгдсөн амьдралаар амьдр сурах хэрэгтэй юм. Энэ аюу чухлаа. Бид нарыг тийм ээ, нэгдүгээр явах номыг та нар уншаад үзээрэй. Дандаа тийм юм гарч ирж байгаа. Бид эхлээд түүнийг хайрлаагүй, тэр биднийг эхлээд хайрлсан юм а гэж. Бид түүнийг сонгоогүй, тэр эхлээд биднийг сонгосон юм а гэж. Дарааллыг нь харж гинөө. Бурхан намайг хүлээж авсан гэдгийг би итгэж амьдрах юм бол чи бусдыг хүлээж авч амьдрч чадна. Яад гэж, яад гэвэл Лук номын 7-р бүлэг дээр нэг биеэ үнэлдэг байсан эмэгтэй Есүсийн байгаа айлд орж ирдэг. Тэр айл бол фарисеу хүний гэр байсан. Одоо час улаан Христ ч гэсэн үг. Тэгээд тэр эмэгтэй Есүсийн ард зогсоод маш их уйлсан. Нулимсаараа хөлийг нь угаасан, үсээрээ хөлийг нь арчсан. Тэр эмэгтэй за би бие үнэлэгч юм чи надаа одоо энд өргөөд байх юм юу ч алга гээг өргөж болох юу л байна бүгдийг нь өргөсөн. Итгэл найдвараа өргөсөн. Бүх юмаа Есүст өргөсөн. Тэгээ Есүс маш сонирхолтой харьцуулалт ярьж байгаа байхгүй юу? Симон би чамтай нэг юм ярьмаар байна. Фарисе нэрийг Симон гэдэг байсан. Симонтой ярихдаа Симоны сэтгэлгээг ашиглаад ярьдээ. Яагаад гэвэл Симон дандаа тооцоо хийдэг юм байхгүй юу? Заавал би бол ингэж амьдарч байгаа. Тэгэхээр бурхан бол намайг хараа заавал өрөх ёстой. За би бол ингэчлээ. Тэгэхээр бурхан бол эргүүлээ надад энийг өгсөн. Тэгэхээр би тийх ёстой, тэр тийх ёстой. Банкийн тооцоон дээр амьдардаг. Бурхан миний аав учраас тэр надтай тооцоон дээр амьдрахыг хүсдэггүй. А харин тэр эмэгтэй ерөөсө тооцоолоогүй. Гэвгүй би энэ хүн бол бурхан мөн. Энэ намайг уучлах гэдэгт би итгэж байна. Би тэгээд Есүс тэр эмэгтэйд хамгийн сүлд юу гэж хэлдэг гэж чи миний төлөө досоо хагалсанд баярлалаа гээгүү. Итгэл чинь чамайг авралаа гэдэг багхгүй юу? Бидний дотор яагаад өнөөдрийг болтол гологдсон, тэгэл гологдохгүй байх гал зүтгэл ийм хүмүүс амьдрдаг гэж. Ингээд харах юм бол ерөөсөө бурханд итгээгүй байгаа байхгүй юу? Бурхан байгаа гэдэгт итгэх шаардлагагүй шүү. Байгаа гэдэг чинь төр хүртэл итгэдэг бөгөөд чичирдэг юм гэж байгаа шүү. Тэр намайг хүлээн авсан. Би үнэхээр ёрийн байсан, би үнэхээр заваан байсан, би үнэхээр бохир байсан, би найгүй амтан байсан гэхдээ тэр намайг хүлээж авсан.
тэр намайг цэвэрлсэн. Өөрийнхөө хүүгийн цусаар намайг цэвэрлсэн. Одоо бол би түүний хүү гэж дуудагдаж амьдр чадна. Итгэх итгэл хэрэгтэй байгаа хөөхгүй. Энд чинь нүдээр хараад шийддэг юм бол биш. Материалист үзэлтэй ерөөс хамаагүй. Тэгээ бид нар түүний өмнө очиод би таны хүлээн зөвшөөрч байна. Намайг уучлаарай. Үнэхээр Есүсээ танд баярлалаа. Та миний төлөө өгсөн гэдэгт би итгэж байна. Тэгэр миний оюун санаа за тийм юм юу гэж айдсан бай маа гэжсэн ч би итгэж байна. Бид нар итгэдэг үстэй. Тэгээ итгэцэн сууж байгаа юм шиг өнөөдөр. Та намайг хүлээж авсан гэдэгт би итгэж байна гэх юм бол та тэр итгэл дотор өсөж эхлэнэ. Яг хэрэгтэй нэгүсэл чи өгдөг учраас. Тэгээ та тэр итгэл дотор өсөж эхлэхэд яах вэ? Та бурханд яана бурхан өнөөдөр намайг хараад үндэ готж байгаа хөө за боли боли. За боли дөө би ер нь дэмий юм байна уу? Тэр бурханы дагаж маа би хизээч би ойлгохтой биш. Нэг тийм ологдсон, жигшигдсэн юм нэг мэдрэмжээсээ ерөөс салахгүй амьдрдаг христчүүд хар 1990-ийн үе байга штт. Эцсийн бүлэгт юу юм бэ? Тэр хүн бурхан байгаа гэдэгт бол итгэсэн байж болно. Гэтэ бурханаар хүлээн авагдсан шүү би. Христийн цусаар хүлээн авагдсан гэдэгт итгэж өгөхгүй байгаа. Тэгвэл еврей номдэр юу гэж хэлсэн гэж тийм хүмүүсийн тухай. Нэгэнд гэгээр үлгэцсэн мөртлөө. Нэгэнд түүний үг ба хүч ирэх юмснаас юмсаас нь амссан мөртлөө. Үл тоох юм бол хүний хөөг дахин цовдолж илэрхий гутам шиг болгодог бөгөөд тийм хүмүүс ерөөсөө өршөөл уучлал гэж байхгүй маа гэсэн мааш. Бид нар бол бурхан намайг юу ч хийжээс уучлалнаа гэж бодоод байдаг. Харин бид нар өөрийгөө голоол амьдраад байх юм бол бид нар өдөр болгон Христийг цовдлох хэрэгтэй болно. Өдөр болгон танд хин нэгэн үрж ирээд Христ чиний төлөө өгсөн юм аа, цовдлж өгсөн юм аа, Христтэй тарчилж өгсөн юм аа, Христ чиний төлөө цусан гасгаруулсан юм аа гэжээс таныг өдөр болгон сэхэх хэрэгтэй. Тэгэхээр итгэлийн асуудал эрэгдэж байгаа хөөхгүй. А хэрвээ та тэгээд итгэчих юм бол та бусдыг хүлээн авч чадна. Хин байхаас нь үл хамааран. Хин бай хулгайч байсан уу? Бүр амар заллан хийжсэн хүн үү? Эсвэл одоо юу ч байсан хамаарахгүй чи тэр хүний хүлээж авч чаддаг байхгүй. Яг тэр мөчөөс эхлээд таны дээр нэгүсэл насгарч эхлэв. Та нэгүсэл дотор өсөж эхэлнэ. Түүний нэгүсэл дотор. Энэ айгүй чухал. Дараад нь бид нэр нэгүсэл дотор өсдөг. Маш том шалтгаан бол яа харахгүй өдөр тутмын уучлал дотор бид нар амьдрах хэрэгтэй байдаг юм аа. Энэ дахиад л бурхнаас эхлэлтэй. Тэр намайг өнөөдөр үгүй ийм байхгүй юу? Бурхан яа бурхан минь ээ. Та өнөөдөр намайг уучлаач. Үнэхээр уучлаарай. Яагаад уучлаад байгаа юм бөө мэдээ. Тэ би хэлэх ёстой байхгүй юу? Уучлаарай намайг. Нам үнэхээр уучлаарай. Ээ та намайг уучлаач тэ. За баярлаа уучлсанд. Гэл босоо яваад өгнө. Маргааш нь дахиад өмнө очил. Бурхан минь намайг уучлаа. Энэ айгүй яршигтай биш үү? Хатаргаатай тий. Өдөр болго манаа хөвт хурцчихлаа. Ээж уучлаарай. Яасын? Гүйгүй яагаад ч үлдээ зүгээр л уучлаарай. Өдөр болгон тэгээд юу сонь штэ. Харин тэр биднийг уучлцсан юм аа. Хүүд нь итгэсэн учраас. Ертөнц итгэхгүйгээд яагаад би итгэнэ гэсэн учраас. Та миний төлөө хүүгээ өгсөн гэдэгт би итгэж байгаа гэхэд бурхан хангалттай би чамайг уучлалаа. А харин энэ уучлал дотор өдөр болгон алхна гэдэг чинь нэг үсэл дотор өсөхгүй байх уу гэдэг чинь тодорхойлж өгдөг. Өдөр болгон та энэ уучлал дотор нүур бардам алхах хэрэгтэй болж байгаа юм. Тэр намайг уучлсан та нэгэн дуучлсан. Тэр хэлэхдээ би чиний гимиг нуурынхаа ард авч хайсан гэсэн. Би дурсахгүй гэсэн, би дахиж юу ч ярихгүй гэсэн. Урд нь чамайг гэтэл бид нар ингэж хэлдэг. Гүй би багтаа баг багтаа ингэж айгуу том шарах авцсан байхгүй. Тэгэл тэр шарахнаасаа болоод ингэж одоо бол бурхан намайг уучлж яах нүггүй юу гэл ингэж байна. Энэ одоо айгуу заваарсан юм байна хөөхгүй. Бүрий мүлчлэл гарсан шүү дээ. Ариун сүнсний өмнө бүгдээрээ суун. Тэгээ бүгдээрээ өвөг дээдсийнхаа хийжсэн гим нүглийг ариун сүнсээс асуун. Тэгээ ариун сүнс хэлнэ одоо хиддэх үе удмын тий одоо бүүмэд. Тэгээд тэр өвөөч нь тийм усыг дайлаар мордож байхад дарамтын зэрэг ээжээ тэгж угаад 10 эмхтэйг алсан байна гэж мэд хэмүү одоо яах юм бүүмэд тэгэнгүүт нь би аа хүшээ яанам бэ энэ одоо. Тэгвэл бид нар хийж урагш шалахгүй. Хойд хогоо ухсаараад бид нар урагшгаа ирсэн явахгүй. Хойдхол ухаатай энэ заа юу. Тэгэл энэ чи миний тэддэх өвг ямар гэм хиддэх эмэг маань яаж ийсэн балаа гэж ариун сүс бидэнтэй тэрийг ярих гэж ирв үү? Бид нарыг урагш хөтлөх гэж ирсэн юм биш үү?
Тэгэл бид нар стариусс юм уулаас манаа авчаастаа бэ. Эртний тан усад очиж аюултай нүгэл үлдсэн байна. Би юу гэж итгэдэг вэхээр би Христэд итгэсэн. Миний удмын бүх хараал тэр үед тас зогссон. Хүчингүү болов гэд тэнгэрт тогтоол гараад төрсний гэрчлэгээ маань тэнд бичигдсэн юм аа. Мөнхийн бурхан эцэг би эцэг нь байна гэд хамгаад арсан юм аа. Өөр юу хүсэвэ та? Өөр яах гээд тэгж өөрийгөө зовон дарчлагна эддэх үе ямар эмээ өвөө яасна бид нар яаж мэдхий мэдээж бурхныг мэддэггүйс түм юм хийгээл байлгүй бид нар үрдэл өөрсдийнхөө амьдралд ямар нүгэл хийснэ тийм гүйцэд санаж чадахгүй л байгаа байхгүй юу тэгэхээр ийм утгагүй үйлчлэлээр бидний тарих толгоо угаагдаж байсан шүү дээ тэгээд нэ дээр цэвэрс байхгүй яаж маргааш өглөөнд босоод дахиасан дахиад ариун сүнс биш л те энэ бол юу ариун сүнсийг дэндүүлд оромжилж байгаа байхгүй айс уун тэгэнгүүт өө 12 дугаар зооны үед гэл хэдийн нөт амьдрал мөнөө тань тэгвэл Христ яах гэж хараад болж бидний төлөө золигдож модон дээр үлгэрсэн болж байна энэ бүгдийг санахын тулд туу тэгэл бид нар ингээл өнгөрсөн илэрсэн баларсан аав ээжийн алтаа дутагдлыг бид нар мэдэхгүй зүгээр бид нар нэг юмыг мэдхэд хангалттай миний хараал Христтэй хамт тэр загалмай дээр хадагдаж алга болсон шүү дээ. Уу тэгээд хадагдаад үхээд булшлагдаад дахин амилцсан юм чи одоо дахин дахин хаягаад ирээл сургалчлаад ойл энэ жүжиг хинт хэрэгтэй юм бэ? Энэ хинт чирэггүй. Та бол өглөө боллоо дахиад шинчлэгдэх нэг боломж, дахиад өнгө нэмэх нэг боломж, дахиад өсөх нэг боломж, дахиад ухаарах нэг боломж тийм ээ. Уу амьд байж гэнэ гэдэг чинь би тий, өчигдрийн алдааг би засах боломж, өнөөдөр буруу ярьсныгаа зөв ярих боломж, энэ одоо амьд байлгаж байгаа нь би өсөх боломж шүү дээ. Хөөс би өнөөдөр амьд байгаа нь өчигдрийг санаад уйлаа суухын тулд биш шүү дээ. Бид нар Христийн нэгүсэл дотор өсөөл гэж ивэл тэр намайг уучлсан гэдэгт итгэж амьдрах хэрэгтэй байхгүй. Тэр намайг уучлан гэдэгт биш. Тэр уучлсан. Тэр уучлсан учраас бид нар буруу юм хийнгүүтээ ха би дахиж нэг хизээч хийхгүй гэдэг иргэдэг байхгүй юу? Яагаад гэвэл нэгүсэл байгаа учраас. Харин тийм ээ бид энийг хийхэ болчих гэхээр юу ч болохгүй. Болно. Тийм болно. Ийм боломгүй юм биш. Болно ш тийм биз дээ. Одоо шилбэл бид нар бааранд ордог домтой бай. Тэмээ бүр ингэж бүр бааранд л 5 дахь өдрийн орой бааранд суухгүй л бол одоо баасаа уурлах гэдэг юм шиг санагддаг вэ? Яг үндэ орохгүй гэж болох болно шүү дээ. Амархан шүү дээ. Зүгээр та зүгээр дэвчгэл өстэй байхгүй тэр орой. Нэг 5 дахыг дэвчлээ. Дараагийн 5 дахь бол арай дайжгүй байх тийм яг ихнийхэн давцуу. Ингэж нэг үсэл танд өгдөөл байх байхгүй юу? Та хүсн тэмүүлж байгаа учраас та ургахыг хүсэж байгаа учраас та өсөхийг хүсэж байгаа учраас Гүтэл зүгээр ингээл уцтдахын хүлээгээл тэгэл ингээл уцтсан гут нээс тэр харин тийм ээ бист ингээл очимооргүй байсан бохгүй гэсэн чинь ингээл өнөө гайчин утастаа тэгээд бист ингээл одоо ямар нэг ингээл би тэгэл очин гэж хэлсэн чи худлаа ярьж болохгүй тийм бурхны худлаа ярьж болохгүй тийм би очиж байгаа бохгүй хүний махан биеийн хүслүүд дотор хамгийн бодзор нэг юм байдгийг энэ бол ерөөсө бусдруу буруугач би өсөөгүн чи нэ буруу би нэгүсэл дотор амьдрахгүй байгаа нь пастор чи нэ буруу би нэгүсэлээр тэмрүүлэхгүй байгаа чи нэ буруу би ерөөсөө ингэж одоо учирж амцсангаа олж чадахгүй байгаа чи нэ буруу яагаад гэвэл чи намайг тоохгүй байдаг яагаад гэвэл чи над руу ерөөсөө утасддаггүй яагаад гэвэл чи намайг тоож хардггүй чи бүтэн сайдэр дандаа энэ хавийн хүмүүстэй мэндэлдэг чи ерөөсөө тийшээгээ очдгүй бүх юмд буруутай болж байна оо болж байна буруутай яаж болно тий одоо яалтай байлээ дээ тийм ээ Гэхдээл та гүүгээд ирвэл аюу амар ахгүй би таныг ерхий чи хүлээгээд байгаа юм биш л дээ. Гэхдээл мэдлэмээр байвал хурж би ямар бурхан биш би ямар те бүжин лам бурхан чиш би юм болно шүү дээ. Ганцхан анзаараагүй байна те би мэдгүй одоо тэгэл 9 шидийн болоод ингээд өнгөрчөөд байгаа байхгүй. Бүх юмд буруутай ойлгохгүй эхнэр буруутай чамаас л болж байгаа. Юу нэг яг л чамаас л дандаа болоод идэг байхгүй юу? Эсвэл нөхөр чи яст юм уу? Би бүр бурханд тэгж хэлдэг нэ энэ өгсөн үнэ хараач ээ өгсөн үнэ хараач таны өгсөн хүн намайг тамалч дуусч जैन гэдэг тийм залбир хийжсэн гэж бодож байна. Одоо бол арич тэгж огцом тэнэгтгэ байсан л та. Алуулна штт те. Чи ч гэсэн өөрийгөө хараач өлдөгтөрч байгаа ч юм шиг. Тэгэхэр цөмөрөө би бодохдоо та нарт энэ гурлаа байгаа гэж нэгүслэр тэрүүлчихж байгаа бид нар нэгүсэл дотор амьдрчж байгаа нэгүсэл дотор өсчихж байгаа
бид нар нэгүслийг таньж харах нүдтэй байх ёстой шүү. Тэггүй ээ, тэггүй тэгэл бурхан осолтгүй миний бурхан өсөгч л байгаа байлгүй дээ. Үгүй шүү дээ. Өсөж өсөж яваагаа, үндэж яваагаа, ургаж дэвжиж дээшилж яваагаа бид нар харах хэрэгтэй шүү. Ямар төвшөнд яваагаа аль болохоор ойлгох хичээх хэрэгтэй шүү. Хүнээс сонсох хэрэгтэй шүү. Амьдралаа хаяа бас нэг дүгнж байгаа хүмүүсээ сонсох хэрэгтэй. Гимгүү тэр аль их зүгээр шүү. Боор таныг мэдгүй итгэдэггүй хүн ч вэ? Таны амьдралын талаар юу яаж байгааг сонсоод авахд гингүү. Хатуу байсан ч юм аа. Миний амьдрал ингэж харагдаад байгаа юм байна штэ. Үзэгдэт байгаа юм байна. Тэгэхээр энэ дээр юу аюу ажиллах хэрэгтэй юм байна. Аа, итгэдэггүй мангар юмнууд юугаа мэддэ. Эцсийн бүлэг би эзэнтэйгээ хамт байгаа гэдгээр харахгүй. Эзэнтэйгээ хамт байгаа ч харагдана уу? Энэ бол харагддаг үе ирсэн. Яг урд нь харахгүй байсан байж болно. Одоо бол Херод хаан үхэтгэж унангууд өтөнд бариулж яхих бүх ард тумаа харсан байхгүй юу? Тэр биднийг бас харна. Бүх хүн харна байхгүй юу? Тэгэхээр энэ хүчин зүйл бол 2014 онд таныг эзэн дотор маш хүчтэй хөгжиж эхлэхэд чинь, юмсыг бүтээж эхлэхэд чинь танд хамгийн их тус болох зүйлүүд байхгүй юу? Энийг өнөөдөр бид нар би болох гээгүй, маргааш би болгоё гэж ярьж байгаа юм биш. Энэ аль цэнес эхлээд явагдаж эхэлсэн юм аа. Итгэдэггүй амьдралаа хүртэл та бодоод үзээрэй. Энэ бүх хүчин зүйлүүд, энэ бүх хүмүүс байгааг бол та ихтэй. Тийм учраас одоо бид нар ингээ хараад ахад залуухан хүмүүс алдар төрөнгүүтээ тэгэл тэнэгтэж өгдөг тийм ээ. Бие тоогоол тэгэл ингээл булаага дэлгэл тэгэл баянгал тэнтэгэ шавууж байгаа задлтжээ, тэнтэгэ зогч байгаа хамраа хөв зөхүүлжээ. Дандаа л нэг тийм сонин мэдээлэл цацагдчихэд. А харин бид нар бол тэхгүй. Яагаад гэвэл бид нар өөрсдийнхөө хүчээр би энд гарч ирэх байхгүй. Энэ цэвэр нэгүсэл байсан байгаа байхгүй. Надад өгсөн хүмүүс, тэднээр дамжуулж хийсэн ажлууд тийм ээ бүгд нэгүслээ. Тэгээ бодчих юм бол та би үндэ би энэ амьдралыг өөрөө л бор зүрхээрээ барьсан гэдэг бор зүрхээрээ хинч үүж барихгүй. Ямар ч тийм баатар мундаг хүн байдгүй. Хичнээн мундаг хүн болох тусмаа л тэр хүний амьдрал нэгүсэл төдий чинь их байсан лээ таара. Төдий бүр баярлах хэрэгтэй байхгүй. Та надад ийм хүчрэхийг багш нарыг өгсөнд баярлалаа. Ийм сайхан хань нөхрийг, хань эхнэрийг өгсөнд баярлалаа. Үр хүүхдүүдийнхээ төлөө. Уу ерөөсөө надад заахгүй хүн гэж алгаа энэ ертөнцид. Хүүхэд хүртэл надад нэг юм зааж яадаг, сургаж яадаг, хүмүүжүүлж байдаг. Одоо ерөөсөө хамгийн багаас ахвал хамгийн томоо хүртэл та нар одоо бид нар бүгд харилцсан бэбинээс уйлдаатай уусууд штэ. Тэгм учраас хотын сүм дотор миний хамгийн бахархдаг зүйл юу вэ гэхээр зочгүй юу маш цөөх. Та нар бол үнэхээр нээлттэй зожиг биш байхгүй. Зожиг хүн би. Одоо тэгээ яалтаа гэлээ. Өөрчлөгдөл өөрчлөгдөд өөрчлөгдөхгүй бол тэгээ зожигрол явна штэ. Бид нар зожиг гэж юусоо болохгүй байхгүй. Яа тэгэл харж байгаа юм бэ? Нэгүсэл ямар олон зүйлс хамааралтай гэж. Тэрийг ганцхан бид нар нэгүсэл гэж харддаг л байхгүй. Ирийн сайнда, имийн сайнда олоод авцсан юм шиг аашилдаг учраас бид нар тоохгүй байгаа. 2014 оныг та угтаж авахд бэлэн байна уу? Бэлэн байгаараа нэрэ. Энэ маш онцгой жил байх болно. Тэгэл 2015 оноос буцаад ингэчих юм биш. Тэгэл бид нар тасралтгүй дээшгээ явна заяо. Тасралтгүй. Итгэсэн хүн дээшлэх болно. Итгээгүй нь итгэлгүй байдал дотроо тэгээд доошлт юм уу хажуу тийш явдаг юм уу мэдэхгүй нэг юм болох л байна. Би бол үнэхээр итгэж байгаа учраас маш баяртай байна. Баярлалаа мөнхийн эцэг минь ээ. Тандаа үнэхээр талархаж байна. Та ямар сайн бурхан бэ. Өнөөдрийн өдрийг хүртэл таны нэгүсэл биднийг үүрч дүүрж явсан байна. Таны нэгүсэл биднийг хучиж явсан байна. Таны нэгүсэл дотор бид нар амьдарч сурж байна. Таны нэгүсэл дотор бид нар өсөж байна. Тэгм учраас бид нар таны сүр жавхлан таан ширээр ойртон очиод зоригтойгоор танд хэлж байна. Тийм ээ аава. Бүх зүйл таны нэгүслийн улмаас байсан. Таны нэгүсэлтэй хамтарч ажиллах үнэхээр гайхалтай байсан. Таны нэгүсэлтэй хамт алхах, таны нэгүслээр тэмрүүлэх, таны нэгүслээр заалгах үнэхээр гайхалтай байсан. Бид нар энийг өөрсдийнхөө сайнд олж авч чадаагүй. Харин та сайн учраас та бидэнд нэгүслээ харамгүй. Та хизээч биднээс нэгүслээ харамлж байгаагүй. Бидний зүрх сэтгэл ямар ч байсан та өөрийнхөө нэгүслийг хангалттайгаар цутгахаар бэлдсэн байсан. Та өнгөрсөн жилүүдийн турш бидэнд нэгүслээ хангалттай өгсөн. 14 онд бид нар үнэхээр таны агуу ажлуудыг харах болно. 2014 онд та хэрхэн дайсны ажлуудад дуусах хугацааг нь тавьж байгааг харах болно бид нар.
Үнэхээр бурхан та бидний амьдрал дээр ажиллахыг оролдож байсан. Бидний амьдралыг нураахыг, ганхуулахыг, бидний амьдралд ан цав үүсгэхийг оролдож байсан. Эхнэр нөхрүүдийн хооронд ан цав үүсгэж сүйтгэх төлөвлөгөөтэй байсан. Дайсны бүх ажлуудад мөнхийн улсаас хугацаа зоогдох болно. Яг тэр хугацаагаа дуусгахад дайсан бидний амьдралын газар нутгаас хөөгдөх болно. Харин миний бурхны уулан дээр бид нар амьдрах болно. Түүний эзэмшил дотор бид нар амьдрах бөгөөд тэр биднийг далавчаараа хучих болно. Тэр биднийг өдөөрөө хучих болно. Бид нар агуу хамгийн дээд нэгний сүудэр дор хорогодож амьдрах болно. Оо, бурхан минь тандаа баярлаа. Тэнд таны амар тайван, таны тасралтгүй өсөлт, таны тэр дуусшгүй бялхлууд дотор бид нар амьдарч эхлэх болно. Тийм учраас 2014 он бол үнэхээр бидний дээшээ өсөх тэр л он жилийн эхлэл нь байх юм аа. Тандаа үнэхээр талархаж байна. Дайсны хугацаа дуусж байгаа учраас. А тийм уу ерөн сүнсний ажиллагаанууд нь хувь хүн нэг бүрийн амьдрал дээрээс, сэтгэл зүй дээрээс, сэтгэхүй дээрээс, оюун бодол дээрээс, бидний санхүү дээрээс дуусгур болгож хугацаагаа сонсож байгаа учраас бид нар тандаа талархаж байна. Халлелуя, тандаа үнэхээр баярлаа. Харин бидний хаанчлал, бидний бурхны хаанчлал мөнхөд эхлэх учраас жинхэнэ утгаараа бид нар өөрсдийнхөө гэр орондоо, өөрсдийнхөө хийж байгаа ажил дээр бид нар нийгэм дотроо жинхэнэ утгаараа таны мэрэгэн ухаанаар зэвсгэлсэн, таны тэр таалалаа нэгүүлсдэг нь хүртсэн тийм хүмүүс олж гарч ирж байгаа учраас тандаа баярлалаа. Хайртаава та жилийн өмнө бидэнд амлаж исэн, би чамайг өндөр уулан дээр гаргаж бусдад ил харуулах болно гэж. 2014 он бол таны бидэнд өгсөн иш үзүүлгүүд биелж байгааг харах юм уу юм аа. 2014 он энд зогсож байгаа хүмүүс иш үзүүлгээр ямар л үг авсан байна, тэрийг яаж биелж байгааг нь олж харах тийм жил байх болно. Таны бидний амьдралд хэдэн жилийн өмнө өгсөн ч тэр иш үзүүлгүүд биелээ олж байгааг бид нар 2014 онд харах болно. Тэгээ бид нар улам итгэж, улам баярлах болно. Тийм ээ аваа. Би танд итгэсэн, та надад нэгүүлсэлийг өгсөн. Би тэр итгэлээсээ зуурсаар байсан. Харин одоо би биелэлийг нь олж харж байна. Энэ бол миний бурхан. Миний бурханд найдагч нь хизээч ичгүрд орохгүй. Миний бурханд найдаж байсан хүн хизээч хоосон хоцрохгүй, бас дампуурахгүй. Энэ бол та бөгөө таны үг мөнхөд оршино. Тэнгэр газар өнгөрсөн ч таны үг мөнхөд оршино гэж. 2014 он бол үнэхээр бурханы үг хурж ирээд хоосон боцтгүй жил байх болно. Хизээч тэнгэрээс цас бороо, газар дунаар газрыг услахгүйгээр юмсыг ургуулахгүйгээр буцдггүй шиг түүний амнаас энэ газар руу илгээгдсэн үг нь бидний амьдралд хөдөлгөөнийг үүсгэхгүйгээр, бидний амьдралд үр жимсийг ургуулахгүйгээр, бидний амьдралд ямар нэгэн зүйлийг хийхгүйгээр хоосон мөнхийн усаар буцхгүй. 2014 он бол тийм гайхалтай жил байх болно. 2014 он бидний өксөлтийн жил байх болно. Мөнх аваа бид нар энд итгэж байна. Бид нар үнэхээр итгэж байна. Бид нар итгэх гэж ядаж зөгж байгаа ч юм шиг бид нар зүгээр л итгэж байна. Та энийг хийх болно. Харин тантай хэрхэн хамтрахыг, ариун сүнс таны хөдөлгөөнийг хэрхэн зөв уншихыг, ариун сүнс таны үгийг хэрхэн зөв ойлгохыг, тийм мэдрэмжийг, тийм ялах чадварыг та бидэнд аливнаар асгах болтугай. Тандаа баярлалаа. Бид нар бүхэл саадуудыг ялан дийлэх болно. Бүхэл саадуудыг би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Амен. Халлелуя. Одоо бид нар чи нэг үс дээр дүүрэн байна уу гэвэл тийм ээ би дүүрэн байгаа гэж хэлж чадна.